Тэгээд тэр мэрийг ярих хэрэггүй нь зүгээр тэгээ хайчул яадаг юм шиг. Яа бас нэг мэддэл явахгүй бол бас болохгүй байхаа. Тэгэхгүй тэгээ дараа дараачтай нь бас жоохон. Бас нэг өнгөтөр нь дөрөөж барьж яваад ингээ бас ятаргаа. Чи түрүү тэгээд ийсэн гэдэг үү? Тий, дээр бас наа чи тэгээд ийсэн шүү дээ. Одоо бас тэгээд байна. Ядаргаа. За. Найруулагч өөр юм. За яах вэ? Зүгээр зүгээр. Тэр мэл зүгээр би яах вэ? Тэ. Захирал бол тэрийг өстө тоохгүй үстэй. Гүү зүгээр. Яах чи? Хар багаас сурцсан. Вэ яах вэ? Тэгээд хүмүүс би чи оо доллар биш шүү дээ. Тэгээд оо яг үнэндээ оо тэгээд бүх хүмүүс та огт танихгүй хүмүүс хүртэл амар дургу бүр огт харж байгаагүй усуд хүртэл дургу сэтгэл амар илэрхийлсэн байдгийн бэлээ. Тэгээд тэр мэрийг уушхаар гайхаад байдаг шүү дээ. Заринд одоо ч бүр тэгээд өсөрч юу яач штэй. Одоо та нар манай шиг олонний танил хүмүүс бол нэг тоодгүй ах дөө янз бүрийн хил амд орсоор байгаа сурцсан тий. Одоо тэгээ яах вэ яах вэ? Миний өөрөө л үзэл бодол юм чи одоо тэгээ хамгийн гол нь би яах гэж яг сүүлийн хэдэн дугаарууд дээр би яалтчгүй энэ мохор сүсгийн талаар нэлээх ярьсан байгаа. Тооёртойч тэр өөр зочтойч тэр. Тэгээ энэний гол ярьдаг шалтгаан юу вэ гэхээр энийг нэг жоохон анзаараад нэг энийг арай өөр талаас нь харчаач ээл гэдэг талаас нь л хүмүүст одоо ойлгуулах гад тий өөр дохоо тий дохоо гэхгүй тэгвэл яг энэ ирчээрээ яваад тах юм бол тэгээ энэний хамгийн гол хариулт нь энэ мухар сүсгээр яваад байгаа энэ байгаа байдал маань одоо энэ 21-р зуунд хэр одоо тий нийцж байна а бусад энэ орны улсуудын хүмүүсийн амьдралтай хэр нийцж байна тий энэ мухар сүсгээр ингээ холбогдоод байгаа манай Монгол орны хөгжил маань яг зөв хөгжил мөн үү гэдэг ингээ бодыг юу л айгүй их бодох юм байна л та. Тэгээд энэ бүгдийг нэг бодооч ээ. Ингээл тэг үеийн үед ингээл ара араасаа хүүхдээ ингээл явуулаад ах уу, яах уу гэдэг үндсэн дээрээс л ярьсан. Тэг би өнөөдөр ярьж хэж тоойтой ярьж гэнэ гэдэг чинь энийг сонссон хүн цаашаага нэг муулаад ч хамаагүй, сайтлаад ч хамаагүй таван хүнд яриасан. Тэгэх юм бол тэр таван хүн ч гэсэн нэг цаашаа бодох юм болов гэж утсан. А гэхдээ би тоороос нэр асууя. Тэр усуд наваа ихсэн билээ. Төвшөө амир их өөр их үзэл бодлыг тулгах юм а гэдээсэ. Тэгж тоор дээр тулгсан. Тийм мэдрэмж төрсөн үү? Яасан? Тийм хүчрхийлсэн. Үзэл бодлыг. Сэтгэлээ хатаа хүн болгоны өөдөөс ямар яагаад ялцсан биш тийм ээ тэгэл хайчихгүй юу? Би подкаст бүтэн сонссон шүү дээ. Гэхдээ бас их хүн подкаст нэрээ болсон мэл. Надаа бас инстаграмаар хит хит мессеж ирсэн байхгүй юу? Тэгсэн нэг охин хүртэл яг тэгчихсэн байхгүй юу? Төвшөө ойрын үед арай л их үзэл бодлоо бүр тулгаад дээрэс нь энэ сэдвийг бүр подкаст болгон дээр яриад идэг болцсон. Болчлоо. Яагаад тэгээд байна? Хобби итгэхгүй чи төвшөөс асуул хэлээ. Тэ. Тэгэхээр над болсон нэг үзэл бодлоо тулгаад үгүй асуу чи тэгэж болохгүй тэ. Төвшөө чи ингэж болохгүй чи энийг ингэ тэг гэсэн юм байхгүй шүү дээ. Зүгээр л нэг юм асуугаад тэ. Яагаад гэсэн болохоос шүү. Хөөе наа чи ийм байдгийн ингэдгийн гэсэн юм нэг ч хэлээгүй шүү дээ. Гэхдээ нэг л юм аягүй сайн бодох хэрэгтэй юм шиг надад санагдсан. Тооёрт яг юу гэж бодогдтий. Одоо жишээ нь бид нар нэг гэн сэдвийг л одоо авч байгаа шүү дээ. За яг гурвынгийнх нь нийлээд нэг гурван сэдэв ярьж байгаа тийм. Тэр гурван сэдэв дээр өөрийнхөө бодлыг хуваалцсанаар одоо Австрийн төвшөө Америктогоо очроог намайг одоо дүгнж бас болохгүй шүү. Гурван сэдэв дээр ярьсныг тийм үстэ бид нар дөнгөж ихнийхэн үнтэйгээ уулзаа сайн уу? Өнөөдөр гадаах халуун биш үү гэтэл нөгөөд чинь хогийн халуун байна гэд хэлэхэд л тэр хүн оо энэ ямар муухай хүн бэ гэж бод. Яг тэрнтэй л адилхан байхгүй тий. Тэр хүнийг таньий гэж бол тэр хүний ертөнцийг үзэх үзлийг мэдээ гэж байгаа бол тэр хүн олон чиглэлийн сэдэв дээр ямар бодолтой байна гэдэг дээр анализ хийжээч дүгнэлтийг тэрнээс ганцхан удаа сонсцоод ингээд энэ хүн ийм хүн юм аа гэж дүгнэх нь. Гэтэ ер нь хүн дүгнэн гадна талаас нь харж дүгнэн гэдэг л муухай л та. Тэ бид нар би нэгэ дүгнүүлэх гэж юм подкаст хийгээгүй хамгийн гол нь юм ойлгож аваасаа дахиад энэ ярьж байгаа сэдвээс та нэг өөрийгөө бодоод нэг бие биен дээр тал дээр юу гэж бодож байгаа гэдэг тал дээр бодоосаа гэсэндээ л энэ подкаст хийж байгаа болохоос ш өнөөдөр би нэгэ бусдаар дүгнүүлэх гэж бусдаар илдвэр хилүүлэх гэж энэ подкаст хийх гол зорилго нь бол ерөөс тийм байх ш. Тэ? Аа, ер нь бол тийм шүү дээ өгшөнд. Мань бол ер нь их тоогод хэрэггүй л гэж бодоод байдаг шүү дээ. Тэгээ яг ярих нь ярь
Тийм шүү дээ. Ер нь бол яг үнэндээ хин юу ярина уу хиндэж хамаагүй шүү дээ. Хүний л үзэл бодол шүү дээ. Тэрс нэг заавал тэр нь зөв байна, энэ нь буруу байна гэж. Тэгэл тэрнийх нь юм дээр л гуруула одоо гоё тэр чинь тэгс юм аа гэд ингээ яриад ивлээ дуусахгүй байна. Тийм дуусахгүй. За тэрс хүн болгоны юмд нь тайлбар хийгээд ивэл тээ. За тэгээ өнөөдөр комент бол уншаад дэмий гэж бодчих тээ бөөнүүлээ. За сонсож байгаа олсод өөрсдөө уншин лээ. За ихэлх үү аль бий ясараа. Хоёр ихэлх нь сайхан тухалсан уу? Комсан. Тэгээ энэ өнөөдрийг жоохон хөнгөн сэдвэр ярмаар санагдсан. Надаа л ав. Ингээд дүрстэй ярьчих юм гурлаа. Гисэн жаах вэ? Тэгээ нүүр нүрэ хараад. Лайв хийгээч гэсэн бичлээ. Юунууд их ирж ийлээ. Бис нэрэ лайвыг яах юм? Лайв хийж үзэх юм уу? Лайв хийгээд цаг юм тохирч ийвэл бол яах вэ? Болохгүй ч юм байх. Тий, тий. Ялгаа байхгүй. Яс зүгээр үү? Өвгөн болчихжээ, өвгөн болчихсон. Яач вэ? За эхлэх үү? За ингээд Төвшөөгийн подкаст эхэлж байна. За Төвшөөгийн подкаст дотроо ирчүүд ийхүү ярьсан байдгийн гэдэг бас нэг болонтой байгаа. За тийм болонт маань бол Австри улсаас манай миний амьдаа Төвшин Баяр. За Америк нэгдсэн улсаас манай очроо маань ордог байгаа. За тэгээд Шведи Стокгольм мотоос би өөрийн биеэр ингээд байдаг. За тэгээд бид гурвын одоо хэрвээ энэ подкастыг ирчүүд ийхүү ярьсан байдгийг анх удаага сонсож байгаа юм байх юм бол бид гурван өөр одоо дэлхийн өөр өнцгөөс гурван өөр сэдвийг хүрээнд өөрсдийнхөө үзэл бодлыг хуваалцдаг байгаа. А тэгээд сонсож байгаа хүн та бид гурвын одоо ярьсан сэдв дээр өөрийнхөө бас үзэл бодлыг чөлөөтэй комент хэлбрээр хуваалцаж болно. За ерөөсөө үндсэн дөрвөн бол ерөөсөө юм л байгаа. За тийм өнөөдөр хинээс эхэлэх үү? Би өмнөх ингээи 2 дугаар дээр би айгүй эхлээд айгүй хүнд эхлүүлсэн юм шиг санагдсан. Гэхдээ хижин шүлэг уушаад гоё эхэлсэн шүү дээ. Тэгээл л жоо хүндрээ өндрөө явцсан. За өнөөдөр тойрын нэг нь эхлэн байгаа. Би л тэгж байна. За төвшөө. Хоцорчсон. Э төвшөө эхлээ дараа би яагаад би шивэтийн төвшөө амгийн сүлд асуултаа яг заамаа гэж ахаар шууд очроо гэж хэлсэн. Да хамаагүй хамаагүй. Адан нэг ийм асуух юм байна. Та хоёр хоёлаа бид гурлаа гадаадд байгаа. Тийм учраас одоо нөгөө нэг ингэж идэв чи хүмүүс нөгөө нэг гадаадд явахд нөгөө нэг ээж аавч гэдэг юм уу найз нөхдөн ч гэдэг юм уу юм захиж хэлдэг штэ. За нэг очоод тэгэрээ ингээрээ хүний газар нэрээ бодороо ч гэдэг юм уу. Эсвэл болов за монголчуудаас аль холбоогаараа шидэг юм уу. Ер нь бол ихэнх хүмүүс тийм захиастай ирдэг юм шиг санагдаад идэг юм надаа. Дандаа л нэг болж өтөхгүй юм дуулж исэн те. Тэгээд одоо тийм залуучууд дүүнэр үе тэнгийнхэн ажиллаж амьдрах гэж сурах гэж явж байгаа хүмүүс юу зүвлэмөр байна. Ирэхдээ одоо ямар байдалтай ирээрэй ч гэдэг юм уу те. Та хоёр одоо өөрсднийхөө одоо амьдарч байгаагаас суралцсан ч гэдэг юм уу. Юу нэг ийм одоо мэдлэгтэй ч юм уу ирэх юм болвол ингэх байсан байна та гэж бодсон зүйлс байна уу? Өөрсднөө гадаад улсад байгаа хүмүүсийн хувьд нэг энэ талаар санал болгоо хэлээч. Окей. Окей. За. Улаан ороод очтой гоё зөксөн сая. За хинээс нэг хэлэх үү? Очроогоос үү, надаас үү? За тий би явчих дээ. Тэгээ дараачийн асуулт минийх юм чинь чи хариуллаад эхэлчихсэн шүү дээ. Тий. За Америкт ирэхийн өмнө бэлтэх ёстой зүйлүүд тийм ээ. За нэг монголчуудаас хол байх нь хайшаа юм. Ер нь бол их хүмүүс хэлдэг л дээ. Тэгээ манай ээж ам ээж биш л дээ. Ер нь бол энэ урд нь нэг надаас өмнө ирсэн найзууд хүртэл цаа монголчуудаас хол байгаараа монголчууд ингэдэг дэгдэг гэл. Тэгтээ хин энд ирээд туслах уу монголчууд л туслана. Аа. Тэгэхээр монголчуудаас хол байна гэсэн тэр юг бол авч хайх хэрэгтэй. Хамгийн чухал зүйл бол ерөөсөө л эрүүл мэнд те. Энд амиа одоо жишээлбэл би ингээд нэг оюутны визийн дагалдангаар F2-оор ирсэн учраас надад ерөөсөө даатгал гэж байдаггүй. Аа. Тэгэхээр би ерөнхийдөө өвдөж болохгүй. Ерөөсөө өвтгөл юм болов би зөвхөн 100,000 долларыг эрүүл мэндэд зарцуулна. Аа.
Тэгээд одоо нөгөө шүд ирүүл бол би ирүүлгээд шүд бол хамгийн чухал юу? Ирэхээсээ өмнө за шүдээ бүр 100% эмчлүүлээд энд шүд ахуулах нь баг 1500 2000 доллар гэдэг. За янзлуулах нь нөгөө сувгийн эмчилгээ мэмчилгээ хэлэх нь зуучлаарэ. Тэгээд даатгал байхгүй учраас маш их хэцүү. Тэгэл за эрүүл мэндэл их анхаарах юм да. Тэгээ хамгийн гол нь ирсэн хойноо энд ирсэн зорилгоо умартаж болохгүй, мөнгөний амтанд орж болохгүй, оюутан болов та хичээлээ сайн хийх ёстой. Энд хичнээн хялбар мөнгө олдог ч гэсэн ихэнх ер нь бас оюутангууд мөнгө хөөгөө явцсан байгаад байгаа байхгүй. 18 настадаа ирээл тийм ээ, ээж аваасаас ирээл тэгээ энд ажил хийгээнгүүт анх удаа л одоо тэр их хэмжээний мөнгийг олоод үцгэр сургууль соёлоо мартаад ажлын араас мөнгөний араас явчдаг, мөнгөний амтанд орсон оюутнууд инүүгээр их байдаг, визээ харлуулдаг, тэ. Тийм л юм байна да. Тэрнээс шиш бол идэж уух юм нь бүгдээрээ адилхан. Тэгэл одоо нэг дэлхий төрл байгаа юм чи үзэж харах гэж хэсэг ерхэтэй адилхан. Тэгээ эрүүл мэндэл байна да. Би одоо эрүүл мэндэл гэж их боддгийн. Тэгээд анхаарч агараа гэж юу? Тэ, эрүүл мэндэл анхаараа. Ирэхээсээ өмнө өстө бүрийн шинжилгээндээ ороод, тийм ээ. Ийм тийм юм юу байна? За өстө нэг шинжилгээний хариу муу гарсан бол за ийм идэж болохгүй маань, тэх юм байна, ингэх юм байна. Харшил маршилтаа бол харшлаа сайн эмчлүүлээч гэдэг юм. Энд бол имлэгийн төлбөр бол өстө нэрээ. Арай л утгагүй гомдмор санагдаад. Даатгалгүй бол шүү дээ. Маа нэг даатгал байхгүй, маа нэг ах зөсний чулууга ах 40,000 доллараар ах болж шүү дээ. Юу сүүгээ те 100 сая төгрөгөөр зөв цөсний чулууга төлөвлөс. Тэгж удаар л амар байгаа даа. Тиймэрхүү юм байна да. Тиймэрхүү л байна да. За миний хувьд бол хэрвээ та Европын холбооч, за Европын холбооч гэж хэлээд өдөө мэд босод орнуудын мэдхгүй юм бич. Зөв Шведэд хэрвээ сурах юм уу, эсвэл ажиллаар ч юм уу ирэх гэж байгаа бол хамгийн түрүүнд сэтгэл зүгээ аягүй сайн бэлтгэхээрээ. Тэ одоо сургуульд сурах гэж байгаа ч тэр ажил хийх гэж байгаа ч тэр одоо хамгийн гол нь ингээ мөнгө олно гэж амар хөөрцөглөөл, эсвэл амьдралаа дээшлүүлнэ, эсвэл бол лаг ингээл тэ одоо лаг юм сураал одоо буцсан эдрэгэл ингээл хүрээд ирдэг. Тэгтэл энд ингээ шал өөр орчинч гэдэг юм яг хуу зарим нэг нь одоо мэдээлэлээс авч болно л да. Тэгтэл яг ингээ амьдраад ирэхээр шал өөр орчин таныг ухтаж авдаг, шал өөр хүмүүс байдаг, бодсноос өөр үүдэг. Таны Монголд хийж байгаагүй ажиллаа хийн. Одоо би ингээл жишээ нь энд ирээд ингээл Монголд чинь би чинь жоох юм л том телевизийн ерөнхий найруулагч гээл доороо ингээл өчнөө олсон улсуудыг удирдсан юм албан тушаалтан хүн чинь энд гинт хурж ирээд буудал цэвэрлээл, энд аяг тавыг угаагаал ингээл ирэхэр чинь ингээл би чи юу нэ хаана юу хийгээд байна, яаж амьдраад байна гэхэл ингээл нэг сэтгэлээр унах ч юм уу те. Тэгэд бас ингээд амиа хорлох тохиолдлууд бас мэрсэр гардаг юм билээ. Тэгээ энэ зөвхөн монголчуудад юм болов уу гэсэн чи бас үгүй юм байлээ. Бусад орны улсууд ч бас нөлөөлдөг юм байлээ. Яг энэ байдал нь. Тэгэхээр энэ сэтгэл зүй маш сайн бэлдэх хэрэгтэй. Аа тэгээд сэтгэл зүгээ бэлдэхийн тулд нэгдүгээр хамгийн том юм нь зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Би яг юуг зорж ирж байгаа хөлөө. Тхиим бол зорилго нь тодорхой байх юм болвол тэр чинь яаж ч юу ч хийж ийссэн юм ерэн тэгэл ингээд урагшаа явдгийл юм байлээ л дээ. Тэгээ миний зорилго бол мэдээж ээжийн эмчлүүлэх тэр байсан учраас мэдээж юу ч хийж ийссэн юмний ард гараад ээжийн эмчлүүлэн л гэсэн нэг тийм зорилготой байсан учраас дээрээс нь хань ижилтэйгээ ирсэн улсууд тэг хэрвээ байх юм бол одоо тэр өдөрж өнгөө ян зүрийн ажил хийгээд ирж байгаа ихнэрээч тэр нөхрөөч тэр орой ирэхт нь нэг сайх урмын үгээр ч гэдэм үү болондоо бүтэн дөйлөө зоригтой хөрөндөө ч гэдэм үү нэг сэтгэлийн дэм өгж байгаароо манайхаа тэр аяггүй их өгүүлэгддэг шүү. За тэгээд монголчуудаас хол байгаараа гэдэг үгийг ёстой нэг очрог хэлдэг авч хаяараа яг үүндээ гадны нутагт монголчууд монгол хүн л бие биендээ тусалдаг шүү. Тэ? Тэ? А тэгээ бас байгаа ирсэн улсууд нас би биндээ аягүй сайхан монгол хүний нэг уужуу сайхан сэтгэлээр нэг сайхан тусалж байгаарэ. Бас ингээл нэг бодлаа төөрөөл явж хахад ингээд за тэгээ зарим нэг бас нэг эргээгээд бас нэг өрөөсгөлтэй ингээд энэ монгол юм чинь монгол надад заавал туслах ёстой гэсэн байдлаар хандаад ингээд зарим нь бүр ингээд загнаатчих шиг тушааж мушаагаатчих шиг би ирээд удааг байхад чи инглээ итэргээл гэхдээ зүгээр өөрөө л ингээ хийчих газар чинь бүр ингээ болохгүй болсон тохиолдолд тусламжийг аваа. Тэгвгүй бол ингээ тэр хүн чинь тусламж гуйж байгаа тэр хүн чинь эргээгээд бас
цаад ар гэрээ амьдралаа авчих гээд ажилтаа байдаг. Тэгтэл чийл надад туслах ёстой гэсэн шиг хандаад дайрж давчлаа. Тэгээд хэрүүл урул үүсч байгаа тохиолдуудыг зөндөө арчсан. За тэгээд мөнгөний хойноос мөнгийг бити нэгт тавиараа. Нэгт тавих юм маань юу вэ гэвэл би энэчнээс юу сурж болох вэ? Би энэчнээс юуг үзэж харж болох вэ? Юуг мэдэж авч болох вэ? Би шинээр юуг мэдэж авч болох вэ гэдэг талаас л энэ орныг харж ирээрээ. Тэрнээс биш. За би энийг ажлыг хийчих юм бол тэдийг авах юм байна. Энийг экстра хийчих юм бол дахиад экстра юм мөнгөтэй болчих юм байна гэд. Мөнгөний хойноос ирэх юм бол тэгэл нөгөө очроог илтгэр эрүүл мэнд будаа болно шүү. Тэгээд ажил, амралт, эрүүл мэндээ маш сайн бодож одоо энэ төрлөөр тэгээд 1-2 ихний 1-2 жил бол яахан хөдөлсөн байдаг. А тэгээд хэрвээ сайн байгаад хэрвээ сэргэлэн байгаад хил амаа сайн сураад нийгэм рүү хөл тавиад орчдох юм бол 1-2 жилийн дараа гэхэд учраа олчихно. Тэгэл амьдрал сайхан жигдрээд ирчдэг юм шүү. Тэгэд хамгийн сүүл захих юм нөх юм бол миний бодлоор бол энэ гадны нутагт бол бүр ингээд амар удаан бол 10-20 жил амьдраад бол дими юм шиг надад санагдсан. Нэг тодорхой хугацаатай амьдраад өөрийгөө сурах юмаа сурчаад тэгэд эргээгээд эх орн руугаа буцаарай. Тэ? Тэрийг л би одоо бүр одоо ирээд амьдарч байгаа хүнд ч тэр ирэх гэж байгаа хүмүүст ч тэр хэлэхэд би эргээгээд эх орондоо очиж шүү гэдэг сэтгэлтэй байгаарэ. Тэрийгэ бэлдэж байгаарэ гэдэг имийг хэлмээр байла. За баярлалаа. Тэмийн үед бол бид хэлсэн хүмүүс эрэхтэй их сайн мэдээлэлтэй л ирэх хэрэгтэй юм шиг нөгөө аль улс руу явж гин яг ямар чиглэлээр явж гин тэгэхгүй одоо нэг юу байна л та нөгөө нэг ийм нэг амын ярианууд байна л та одоо оо тэр улс чинь тэгдэг гэсэн энэ улс чинь ингэдэг гэсэн гээд одоо тэр бас юу юм шиг байгаа маа энд амьдарч байгаа хүмүүс одоо нэг нэг хүнд муугаа үзүүлэхгүй ч гэдэг юм уу нэг тим юм байдаг шүү дээ. Тэгэл нэг тэгвэл доош орчин, ингүүл доош орчин гээл нөгөө нэг энд одоо аяг тав угааж байгаагаа хэлэхгүй тэгэл ярих та одоо ч ингэж баллаа. Ингээл зүгээр байж яхад л мөнгө өгөөд ингээд энэ тийм тохиолдууд бас гарч ил байсан л та. Аа. Над руу нэг таньдаг ах залгаад одоо очихсан, цагаачаар яасан очих. Манай нэг найз очицсан одоо тэн тэгэл гэр бүлтэйгээ очицсан хүний хидийгч хэл айгүйх мөнгө аваад тэгээ зүгээр байж идэг гэж юм гэж юм гээд. Аа. Яг үндэ бол тийм биш л юм байлээ л дээ. Тийм тийм учраас би ирж байгаа хүмүүс өөрснөө очж байгаа улсынхаа талаар сайн судлаад одоо бол бас интернет чөлөөтэй болсон юм чинь. Боломж байна шүү дээ. Өөрөө л хичээх юм бол тийм ээ. Хэлийг ойлгохгүй бол ядах та хэвлж аваад орчуулгын газараа очиод орчуулчих болно шүү дээ. Тэ. Тэгвэл би амуу бол мэдээлэлтэй ирээрээ төвшөөгийн дөрөвний хэлсэн зүйлийг би бас бодоол гэдгийг зорилгоо сайн тодорхойлж цаг хугацаагаар их тооцож ирэх хэрэгтэй гэж санагддаг тийм. Яг би сурах уу, сурах бол хэдэн жил сурах шаардлагатай. Тэгэхээр нөгөө нэг ийм газар чинь нэг ингээд ирээд хүн амьдрал дунд нь ороод нэг хэл усаа жоохон сураад юм жигдрээд ирэхээр тэгэл уягдчихдгийг юм шиг санагдаад байдаг юм да. Нөгөө хөдөлж болохгүй, энд нь нөгөө зүгээр л амьдраад идэг тийм. Их гой таатал амьдраад идэг. Тэгээд айгүй их цаг хугацаа алддаг юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр яг зорилгын тодорхой хүн болвол зорилгоо гүйцэтэл яваад өгч шүү дээ. Одоо шинэ манай нэг найз энэ Австралид магистр хийсэн. Нэг жил сурна гэж магистр хийнэ гэж очиод нэг жил магистраа хийчихэл яваад өгч байгаа юм байна. Энэ бол бүх юм тодорхой. Заанаасаа нөгөө нэг одоо төлбөр мөлбөр юм тэр нөө альбан гадраас нь хийцэн. Яг тийм даалгавраар ирэл. Тэгэл нэг жил сурчаал магистр ажил яваад гсэн байна. А тэгэхээр чи энд зүгээр нөгөө нэг сурах гэж ирчээ. Тэгээ замаасаа нөгөө нэг яг дөрөв хийний хилээд исэн. Очроо хилээд исэн чи нөгөө мөнгөний амтанд ороо зориг нь өөр болж байгаа хүмүүс бас байна тий. Тийм тэгэхээр зорилгоо хамгийн гол нь маш сайн тодорхойлж цаг хугацаагаа их тодорхойл, цаг хугацаа алдахгүй байх талаасаа. Тэгвэл сайхан залуу насаа энд өнгөрөөчөөд тэгэл нэг 40 50 гарчаад 40 50 гарчаад ч байх таа. Тэгээд нэг хэсэг байж аваад очихоор бас л хэцүүл бах тийм ээ. Аа. Тийм байна. Тэгээд би бол бас одоо тэр нэг нөө монголчуудаас хол байгаараа энэ төр гэдэг юмд бас жоохон дургүй л тэ. Яг та хоёрын ярьж байгаатай адилхан. Хил уусчгүй ингээл ирэхэд монгол хүнээ л төршиж явдаг үстэй ер нь бол танил талаараа эсвэл хүн амьтантай танилцаал одоо ажил төрөл олдог ч юм уу
А тэг хилний тал дээр бас ер нь их сайн анхаарч явах хэрэгтэй юм шиг байгаа юм. Аль ч улс руу очисоо харанхуу ямар ч хилгүй очих гэдэг бол бас л хэцүү л тий. Асуудал та. Би ч бол энд ирэхдээ бас юу ч мэдэхгүй л ирсэн шүү дээ. Тэгэл бүх зовлонгийн тэгэл туулал гарна гэдэг юм уу юу гэдгийг одоо тэгэл тийм л юм болж байгаа юм чи. Дор ажил нэг англи хэлтэй, англи хэлний нэг дунд төвшөнтэй ч юм уу байхад илүү их нөө нэг хурдлах, хурдсах бах л даа нөө хөгжих явц нь гэдэг юм уу. Ер нь ихэнх улсад англиар ярьчих нь шүү дээ чөлөөтэй тий. Тийм учраас би дор ажил нэг англи хэлтэй. Одоо тэгээд залуучууд их мундаг ихэнх нь англи хэлтэй юм шиг байлаа тий. За тэгээд миний яг одоо бол санаж бодож байгаа нэг тийм л юм байна да. Хамгийн гол нь зориг цаг хугацаа хоёроо зөв хугацаа хоёроо зөв тодорхойлж ирээд амжилттай байх юм бол тэгэл сайн болох л байлгүй дээ. За нэг тийм юм байна да. Тэр нөө юуг л би бас нэг тодруулж ярих гэсэн тэр нөө монголчуудаас хол байгаараа маягаараач гэдэг юм уу. Тэгээд одоо энэ гудамжинд бас тааралчаад дуурдгүй энэ хүмүүс өө шүү дээ. Сайн байна уу гэхээр хараг юм шиг яваад өгдөг мөдөг. Би та хоёр тэрний талаар гой өнгө ярьчих. Энд болсон гэж байгаа нэг хэдэн залуучууд энд нилээн дээр ирсэн хэдэн залуучууд явж байгаа. Одоо энэ юм Тарамбайн дотор явж байгаа нэг монгол охин байсан гинэ. Тэгэл ард нь яриад иж инэ нөгөө чи энэ мөн биш мөн биш гэд. Мөн байна биш юм мөн байна биш гэсэн чинь нөгөө охин яг сонсоог юм шиг ингээл яваадсан гинэ. Тэгсэн чинь нэгэн тэгсэн гэж би яаж нөгөө нэг мөн биш ин мэдтгий танаар харуулъя гэнгүүта нөгөө охин руу чи цэмэрхэ очсон аа. Хөө чи монгол уу гэ бариад авсан гинэ. Тэгсэн чинь нөгөө охин амар ч очоод би биш ээ. Ани тийм яг бодит болсон тийм явдал байна гэж байгаа. Амар цочонд би биш ээ гэж цочжин гэсэн шүү дээ. Бүр улаан цайм. За тэгээ нэг Монгол хүнээ харчаад зугатаж мухтаад байгаа хүнийг харахаар өнгойтой ч юм шиг санагдаад байдсан. Гэтэ айгүй сонир монголчууд бас нэрсэр байж л байна. Монголчууд гадны нутагт амьдарч байхдаа яг монголоо амар сайн таньдаг те. Тэр их хараал зүгээр зүгээр явдлаар бай гэл араас нь хараал энэ бол монгол байх гэж тийм би өөртөө явдлаар л мэддэж шээ хараал би ирчээд нэг эмиг бүр амар гайхад бүр одоо эдний танаа наагур чи тэр байгаа үстэ нэг лали шашингууд нэг хүүхнүүд нь ингээд зөвхөн нүд нь гарцсан явж байгаа ингээд тийм ингээд хар ямаа зүтсэн үгүй тэд нар чи ингээд дэлгүрт би нэг харчаа таниад ингээд уулзалтаад ах юм би өөр тэр тэрийг харчаад одоо тэд чи хуцаар таниад чи ингээд мангар болон тийм осууд ихэл зөрөлдөд байгаа штеп ингээд тий тэд чи ингээд би нэг хараа одоо би ингээд хэрвэ төвшөөг одоо ингээд яг тийм ингээд багтай яг ингээд нинджи болцсон ингээд явж байвал дэлгүрт хард би л танихгүй өнгөрнө тэд чи ингээд хүүяг аль зохиолд ингээд уулзалтаа хөө гэтэргээл ингээд яг л ажилхан материалтай хар даавуугаар л бүгд хийсэн байгаа даа. Хоцсон. Энэ нөгөө юу байдгийн шүү маа. Үндэстэн болгоны нэг тийм онцлог байдгийн шүү маа, тий. Одоо шинэ энэ нөгөө нэг бид нар чи Аазуудыг бас их сайн ялгадаг шүү дээ хараад. За энэ нь Япон байна, тэр нь Хятад байна, тэр нь Солонгос байна, энэ нь Тайланд байна ч гэдэг юм уу, тий. Тэгэхэд Европчууд чи ялгадаг юм байна шүү дээ. Харин тэгдэг юм биш. Бүгдээрээ л Хятад гэж боддгийн шүү. Тэгэл Ааз л бол хятад тэгэл харчаад нөгөө нэг яг энэ юм үндэстэн яг тэр шиг бид нар бас европчуудыг хараад сайн ялгаж чадахгүй. Тийм энэ герман хүн, энэ тийм энэ итали хүн, энэ испан хүн гэж чадахгүй. Тэгэхээр бас нэг ийм нэг үндэстэн үндэстний ч гэдэг юм уу нэг ийм онцлог байдаг юм шиг хараад нөгөө нэг би ерөнхий төрхөөр нь ч юм уу нэг ялгадаг тийм ээ. Итэр чин тэгтээ бас юугаа бас ялгаад хараад хилээд идэх юм байл лээ шүү. Айн герман байх. Айн Франц байх маань гэдэг. Ер нь бас мэдээд ийм юм байлээ. Тийм. Одоо тэр хамар мамар наасан ч болдог гэлөө яадаг гэлээ. Тэгэл ямар ч бид нар чи ялхаад мэдээд ийм юм байлээ. Тэгэхээр хэд бол мань мэт нь бол хэцүү уус тээ. Баах өндөр өндөр шар шар хүмүүс аль нь хаанаас ирсэн мэдээд яаж юм шиг тээ. Тий. Одоо нэг хилийн сонсч ижил нэг гадарлуул гадарлаж байгаа юм да. Тий. Тий. Нэг мэддэг хэл заа нэг ийм нэг сонир дууралтаар нь би анх юун дотор явж байгаа Тарамбайн дотор явж байгаа анх би Филиппин хүний яриаг сонсоод тэр вирус гайхаад энэ одоо ямар хэлээр ярьж байгаа юм болоо гэд ганцаар явсан байхгүй ирээд удааг байсан тэд нар сонь нөгөө дүн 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 гэж ярьдаг шин
Тэг санагдаад идэв надаа. Тэгээ би их нүрлүүгөө уцтаж сонсогч юулаа. Энэ одоо хаанах хэлвэ гээд. Аюу тийм сони хэл сонсогдоод байгаа юм баггүй юу? Баланка пап бингэн батун том пап том гэдэг. Тэгээд гисэн чи манаа хүн тэгжсэн наа чи Филиппин юм биш үү гээд. Тэгээ би одоо би Филиппинуудыг яриагаар нэстэ янзын танд гэж штэ. Яг Филиппин байна гээд. Тэг наах надад тийм нэг сонин санагдчихсэн тийм хэл. Энийг таньдаггүй Филиппин улсуудыг ярихаар нэг төмпөн шанаг ингээд коридор руу шидчихээр ямар дуу гардаг яг тэр шиг л ярьдаг гэдэг юмсэн. Аа харин тэгжил яах юм ер нь. Одоо би ус нэг шир залуутай цуг ажилладаг байхгүй. Тэгээ би ер нь энэ араб хэлийг бас танихаар болж шүү. Хамгийн гол хамнууд хабибил алах юм гэдэг тийм. Араб тэр нүүн хажууд уцаар яриад явна. Тэгэл яг ярина да. Тэгээ одоо энэ араб хэлийг бас баг гадаглаад шүү нөгөө ингээд аялгаараа сонсоо за энэ араб хүн байна да гэд. Тий. Энд чинь туг ажиллаж байгаа хүмүүсийнхээ юугаар бас ингээд мэдээд идэв юм байлаа шүү дээ. За нэг энэ хэл чинь иймэрхүү сонсогддог юм байна гэд. Тий. Араб сир гэдэг чинь ер нь их жоо ойрлцоо дуудлагатай яриадах шиг харагдаад байна шүү. За зөвхөн. За дараагийнхаа очроо явах уу? За тэгээ аллын нэг листтэй гаргатаа. Өвчи бүр лист гаргацсан байгаа мó. Аа ингээд нэг орж ирсэн санаануудаа юу яадаг вэхгүй. Айн бас байх юм байна тий. За ийм байхгүй хариуцлагатай байна. Айн хариуцлаг. Нөгөө зөвөр гинт цаан тэгхүү бас нөгөө цаг тулгамтчихар чинь юу асуух лээ. Зөвөр ингээд жолоо би ч удаа хийх юм байхгүй жолоо бариад явцгаа шүү дээ. Бодсон бодлуудаа ийм бас хэдэв байж болох ингээл бичээд өгдөг. Тэгээ энэ дээр инглиш л дээ. Аа бид нар болохоор одоо энэ ерөнхийдөө гурлаа нэг сэдв яриад өөрөө үзэл бодлыг нэг жоохон одоо ингээд илэрхийлээд байгаа шүү дээ тий. Би энийг ингээд үзэж харсан, ингэж бодож юм ч гэдэг юм уу. Тэгэхээр би одоо энэ удаад нэг жоохон тийм сэтгэл зүйн тал дээр бас нэг юу яадаг юм уу гэж бодлоо нэг ирчүүд юм. Тэгээ та нарт байдгүй бай одоо хүн л болсон хойно байдаг л ах л та. Одоо ядж байгаад яг ойрын хідэн өдрүүдэд надад тохиолдож байгаа нэг юм сэтгэл зүйн юм асуудал байгаа байхгүй юу? За. Тэр нь юу вэ гэхээр одоо эморл. За. Тэгэхээр би одоо энэ эморлыг юу гэж бодоод байна гэхээр ерөнхийдөө сэтгэл санаагаар унсан үеийг л ерөөсөө эморл гэж нэрлэдэг байгаа юм болов уу гэдэг тийм ээ. Юм болгоныг айгүй эмзгээр хүлээж авч юм. Тэгээ нэг ажил ерөөсөө бүтэхгүй байгаа юм шиг бодогч юм. Тэгээ би яг нэг машин эвдэрлээ нэ тэр ихсэн штэ. Тэгсэн чинь ахаа нөгөө машин чинь мотор нь зогцсон. Оо. Тэгэл ерөөсөө ингээл аар араас нь ингээл юмнууд орж ир. Тэр амхиндаа нөгөө манаа нөгөө өрөө жижигхэн учраас орж ичгэн тэгээд манаа хүүхэд ихнэр хоёр унтдаг байхгүй би доор нь газар унтдаг. Тэгсэн чинь ингээл заримдаа манаа хүч надтай унтаа ээжтэй унтаа тэгэл би нэг өдөр орж ирэл чи автагаа унтчих гэсэн чи үгүй би ээжтэй унтчих нь хэл амар имзгэр хүлээж аваа. Гомдоо. Тэг их гомдоо тэгээд бас хүн болсон хойд нэг юм эморл юм байт юм дээр сонсож байгаа дуунууд нь хүртэл нэг юм уянгийн ч юм уу. Гэтэ их сэтгэлээр одоо унаад нэг амар ингэх юм хайшин. Гэтэ ер нь бол нэг иймэрхүү үеийг ер нь та нар яаж давдаг вэ те? Эмхтэй хүмүүсийн эморл одоо бүр гүнзгийлээл мэрчүүдийнх бол тэгж байгаа л нэг алга болцдог л байлгүй тийм. Тэгэхээр та хоёр ийм үе одоо байдаг л байлгүй яаж энийг одоо давж ийм гэж асуумаар санагдлаа. Аа. Тэ. За төвшөө одоо ярина шүү дээ. За. За. Эмо үе гэдэг байгаа үст дээ, тэ. Аа. Гэхдээ эн чин миний хувьд бол яг хөө нөгөө шилжилтийн насны үед болол дууссан. Тэгээд би бол хэрвээ ингээд нэг жоохон сэтгэл санаа эвгүй, тавгүй, тиймэрхүү байх үедээ аль болох өөргөө жоохон завгүй байх гал үздэхий. Ер нь бол тийм. Айл болох завгүй байгаа. Тэгээ завгүй байхын тулд айл болох өөрт хитцүү ахтсан ч гэдэг юм уу? Темирхүү юм хүмүүс хийх гэж сонирх гэж тэгэхээрээ ингээд нөгөө тэр нэг толгоонд орж ирээд байгаа янз бүрийн бодлууд ингээд алга болчихж байгаа юм шиг надад санагддаг байхгүй. Тэгж өөрөө өөрийгөө өөрөө өөрийгөө л одоо жишээ нь яг ийм нөхцөлд одоо жишээ нь Америктойгоо очроо
Одоо наа чинь бол хэрвээ яг Америк иргэн хүн хэрвээ ийм тохиолдолд бол сэтгэл зүйчдэр очоод ярилцаал те ингээд ингээд одоо бид нар тэгээд ах мөнгө төгрөгч байхгүй цаг зааванч байхгүй учраас өөрөө өөрийгөө л имжлэх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр хэрвээ одоо гадны нотог хэрвээ юу яах гэж байгаа бол би бол өөрөө өөргөө айгу завгүй байлгаад айгу хэцүү а тэгээ хэцүүдээ тийм сонирхолтой хэцүү юм хийхийг айгу их боддог байхгүй. Тэгэх юм бол тэр байдал ингээд мартагдана. А тэгээд ер нь бол юмд тийм амар эмзэг хандаад байх ер нь жоохон дэми юм байлээ. Ер нь бол ингээд тий надад л тэгээ санагц дэмил гэж хэлмээр санагц. Яг эмзэг ч яг би ханддаг юм бол та. Гэтэ яг нэг юм зун дуусаад амар хэсэг үе юу байна гэдэг. Нэг юм хавар байдаг ч юм уу нэг үе байгаад байгаа байхгүй юу. Өдрлэн таарад байна. Тий өдрлэн таар. Маа найзууд хэлдэг чи юу сэтгэл санаагаар ундгүй ахаа гэж тий. Би бол бас л тэгэл яг тэт энэ үн ингээд таарад байгаа юм шиг. Сайн тэгээ төгшөө хэлсэн шүү дээ. Ингээд хэцүү юм хийч гэдэг юм үү. Тэрийг хийх тийм сэтгэл зүй байхгүй учраас бүр ингээд хиймээргүй ч юм шиг юм. Ста эмор л гэж баруу байдгийл юм байна гэж бодоод байгаа шүү дээ. Чи тэр үед нь юу яахгүй та гоё кино мино үзээ. Би бол өөрөө дуртай юм ийм шүү дээ. Гоё кино үзмээр санагдаад кино үзэл нөгөө кинонд ороод тэгэл бүх юмаа мартаал. Тэгэл нэг сайхан болоод нэг цэник аваал тэгэл. Нэг өөрөө өөрийгөө чиний жоохон нөгөө сэтгэл зүйн талаас нь батарея жоохон дуусаад байгаа юм биш үү? Тэгээд нэг жоохон өөрийнхөө батарейг жоохон сэнгэлэхгүй дуртай юмаа хийгээд. Тэ яасан. Нэг л нэг юм бүтэхгүй ч байгаад байгаа юм шиг. Юугаа нэг бол чи орчноос л би бол чам тэгжил зөвлөмөр нь орчноос л нэг жоохон яг одоо нэг амьдралын нэг юм нэг нэгэн хэвийн химнэл байгаа шүү дээ. Өглөө гараад тэ орой гертэ ирдэг. Эсвэл тэр мөрнийг эвдсэн нэг шал өөр юм хийдэг ч юм уу. Зоригтой. Тэгж мэх юм бол наачаа арай өөрчлөгдөх байх гэж бодчихно. А бас. Тийм ээ. За төвшөөг хөөд. Эсвэл чи гоё. Яг зөвлөмөр нь. Машин аванд яваад зураг аваач. Оо тийм шүү. Зурагны хобби гэсэн билээ шүү дээ. Айда. Яг чи өөрөө дуртай юм чи ганцаархна нэг өдөр нэг сайхан тэнэхгүй. Өөрөө өөртөө зориулаа тий. Тий, аппарата барьж аваал тэгэл нөгөө нэг ийм юу байдаг шүү дээ. Яг зураг авдаг хүмүүс чи ингээл нэг жижигхэн шоргоолж моргоолзыг хүртэл ингээл хөвтж байгаа амар гоёд гэж кайфта авд юм биш сарахаар. Цэцэг мцэгний дэлбэ мэлбэг тэгж нөө зураг гой авах гээд яг нөө өөр хобби юм чинь тэрэндээ улаарчих юм бол ядахтай тэр өдөр тийм бодогдохгүй айгуу гой явах л гээд сэтгэл санаа өргөдөө тий. Би бол өөрөө нэг тиймэрхүү байхын тийм үечдэг бас зөндөл байдгийн шүү андуу. Тэгэх юм миний бодлоор чинийх нөө нэг олон онцгой юмнууд дарааллаад яачхаар жоохон тэгж байгаа хөө. Одоо жишээ нь машин чинь нэг эвдэрч дараа нь ахиж эвдэрч мэвдэрчхээр тэгэл олон юм дараалчхаар нөгөө нэг жоохон хүнд тусаад ийж магадгүй те хүн болгох тэгэл баха л да одоо яач вэ гэж үүс нь азаас ингэдэг ингээд те тэгэл ер нь өгшөө бас инженеэр бодоход наа чинь зүгээр л төмөр шүү дээ төмөр бол тэтэд үл эвдэрч л таарна шүү дээ наазах шиг бол те би бол янз бүрийн тийм хэцүү юм болж болох юм бол би зүгээр л боддгийн бүгдээ ингээд эхнээс нь тэгэхээр би ингэж гадагшаан ингэж гаргаж маргаал тий. Эсвэл яг тийм хэцүү бухимдалтай үе мүйч ч юм уу би энэ фитнес мэднэст явхаар яваал хөс гараал ингэхээр л надад нэг гоё болж байгаа санагдаад идэгий. Аа. Гоё хөгжим сонсож байгаа л тэгэл нэг юм уу төмөрийн чин даахаараа өргөөл ингэж янгууд л нэх гоё би тавираал ингэж хүний хөс гарахаар хүн бас их тайвширт юм шиг санагдаад байгаа надад. Аа. Ингээд нөө яг ингээд дасгал хөдөлгөөн ихэр нөө би халуун өргөөл илтгэжнэ бүр. Аа. Тэгэл нөө яг ингээд би халаад ирэхээр нөгөө нэг юмаа ингээд айтаахаа өргөж мөргөөл ингээд болонгод өөртөө таарсан хөөхөн баг хэмжээгээр өргөн шүү дээ чи. Аа. Хүмүүс бол яг их хүнээр өргөөл ийм юм бэлээ. Би бол бас зүгээр нэг их хүнээр өргөн мөргөн гэж боддгүй. Би нөө зав гарахаар хай явдаг байхгүй би тест бас. Баян гэрч бас чадахгүй л тэ. Аа. Тэгж мгис тийм үе тэнд очиход хөлс хараад ингээд нэг би халуун өргөөл ингэнгууд нэг гоё би тавирж байгаа юм шиг санагдаад байгаа хөөхгүй нэх гоё болоо. Тий. Эсвэл болвол тэгэл ер нь ихэнхтэй бол би зүгээр сайхан ер нь ингээд ихнээс нь боддгийн яг тийс дараалтаагаар. За ингээд одоо нэг юм бүтлгүүтчлээ ш тэгэхээр за ер нь яагаад бүтлгүүтөө надаас болов юунаас болов тий. Тэгэл бүгдийг бодож байгаа л ер нь би эцэст нь тэгэж бод. Яг түрүүнийх шиг тэгэж боддог. Одоо жишээ нь машин эвдэрчих юм болно гэж бодож байгаа. За угаасаа эн чинь төмөр шттэ. Тэгэл эвдэржил таарна шттэ тийм шттэ. Аа.
бич байсан, очроч байсан, хизээ нэгэн цагт эвдэр нь эвдрэх өдөр нь л өчигдөр таарчих тийм штэ. Тий. Тэгэл мартахыг ер нь тэгжэл өөрийгөө л хуурж л байгаа л царай нь бахал та. Тэгж хараа ёстой төвшөө шиг тэгж өөр юм юм хийгээ сатаараа тэгж хурдан матад зартахгүй штэ би чи харин нэг тийм жоохон яатсан юм. Нилээ гүнзгийрхөө. Тий, ер нь бол их яа н бодно өөрөө бодож нэг юу яавал би их тайвширдаг юм шиг байна. Нэг гаргалгаа гаргахгүй л тайвширдаг юм шиг байна. За эн чи ингэсэн юм байна да, тэгсэн юм байна тий. Эсвэл бол за одоо хинээс олсон чи хинт шамаа авах уу ч гэдэг юм уу тийм үстэ. Ямар ч байсан одоо эцсийн үр дүн нэг ийм болчлоо. Одоо яах вэ гэдгээл бодно доо. Одоо яг нөө тэр чи яг өнгөрчихөж байгаа шүү дээ. Тэгээ одоо өнгөрчих юм чи би яаж чадахгүй юм чи энийг бодож шаналаад яах вэ? Одоо тэрний оронд яг бодит байдал дээр ямар арга юм яах вэ? Тэгээ гэдэг талаар бас боддог юм шиг санагдлаа харин сая бодсон ч. Тэгээ би ер нь бол тэгэл эсвэл бол нөгөө нэг хай нэг шүлэг мүлэг шиг юм бишээд идэв болохоор за тэр шиг бичиж мичих гэж үзнэ тэр чинь бас хөөх. Бас гоё. Тэгэл нэг нөгөө хүнд ингээд төрж байгаа сэтгэл шүү дээ. Тэрийг ингээд буулгасаар бас их зүгээр санагдаад идэв. Би нэг хүний яриа сонсч ийсэн тэр бас тэгж ярьж илээ. Хэрэв ингээд гомдол ингээд янз бүрийн бухимжин бухимдал болно шүү дээ. Тэрний тэрийг тайлдаг арга нь бүгдийн сайхан цаасан дээр бичдэг гинэ. Одоо хүмүүс гомдол ингээд нэг хараа зөвхмөр санагч манагддаг юм уу тий. Тэр мөрийг бүгдийн нөгөө хараал маралтайгаа бүгдэн цаасан дээр бичдэг гинэ. Тэгсэн мэгс одоо юу гэх юм би яасан юм аас энэ шим өөрө тэгээ хөөстэй юм уу тэр миний энэ миний гэж бүгдийг бичиж бичиж байгаа шатаасдаг гинэ нөгөө цааса. Тэгэхэр л амар гоё болдог гинэ. Тэгэл тэрийг тэр хүн тэнтэн тэгэл яг дуусгаа ичдэг юм байна л да. Бүх нөгөө нэг дотор байгаа нөгөө одоо гомцсон сэтгэл чи гэдэг юм уу бүгдийг бичиж байгаа л тэгэл шатаач хаарл ингээд нөгөө юм бүгдээрээ алга болчлоо гэж өөрт нь хүн ч нөгөө сэтгэлийн амт юм болохоор сэтгэлд нэг гоё уяг байд юм байна. Би бас тэрийг бодчоо бодчих л үгүй яагаад болохгүй гэж бас тэр чинь гоё л арга байна. Тийм байх. Тийм. Тэгэл хамаг нөгөө нэг муу муухай юм аа бичээл одоо юу гэх юм нэг дом маягийн хүн сэтгэлээ л засаж байгаа л арга байх л да. Тийм. Тийм. Миний бол нэг хамгийн гол одоо чиг шугамч гэдэг юм уу бодлууд бол ямар нэг юм болоход яг л учрыг бодож гаргаж л байвал надад их зүгээр санагддгий өөрийн хувьд. Тэгэл хий нөгөө шаналаад яваад ахгүй те яг учир шалтгааны нь олоод аль нь зүв бэ гэдгээ тодорхойлол хоёр цэг байх юм бол би аль тал дээр нь зогсох вэ гэдгээ өөрөө шийдэл нэг шийдсэн бол тэгэл дуусаал гэсэн юм л бодлоо байна. Хамгийн буруу юм нь юу вэ гэвэл энийгээ дотроо ингээд хадгалаа улам лавшруулаа яваад ийж л болохгүй ямар нэгэн аргаар тайлж таасан болгорол гэдэг юм хэлээд байгаа. Тий. Тэр шатаадгийн нэр нэг туршаад үзэхгүй. Тэр бол ямар ч гарцгүй байгаас тэр. Бүтэнгийн сайхан бичиж аялаа. Тий, сайхан бичиж аа л одоо юунаас яалаа малаа юу гэдгийг одоо тэр юм уу ма бичээлтэй одоо тэх юм бол бас нэг тайвширж магадгүй хүн ингээд гой цаасан дээр буулгаал. Тэгж аа дараа нь тэрийг уншаад үзэхгүй. Тэгвэл иний турж магадгүй би бас тийж болоо. Тий. Тий. Би нэрэстэй бас хэцүүдээ тийм юм чи хадгалж явахаар нөгөө буцаад унших нь сүулт нь унших юм бол бас нөгөөдхөө сэтрээд айгүй бол буцаад ийм болчиход байна. Тий. Тэгэхээр сайхан бичиж чагаад барыг шатаачвал их гоё болж байгаа мэдэн шүү. Тий. Тий. Тийм байх. Тэгэл ер нь олвол юмыг бол их амархнаар л бодож байгаа хэрэгтэй. Би бол тэгэж боддог байхгүй. За яах вэ? Тэгэл миний мөнгийг л авахаас биш миний амийг авахгүй юм чи л гэж боддог. Тэг би амьд ирүүл саруул байна. Гэр үлмэн ирүүл саруул байна. Өвчин зовлонгүй байна тий. Ер нь бол бас их хэцүү байгаа үед бол би бол тэгжэл боддгоо шүү дээ. Яг хэвтэй дээл мөнгө маань авчлаа. Нэг хэсэг хэцүүл байна үү тий. Тэгсэн чигсэн тэгэл бусад өөр өдрүүдэд бас л гоё байсан тэр тухай мохоогоо бодоод бас их дурсан юм урсамжныхаа юмыг бас их боддог шүү би. Тэгэхэд нэрээ бас нэг тийм сайхан байсан шүү дээ. Тэгэл өнөөдөр би одоо ингээл ингэж байгаа ч гэсэн маргааш бас сайхан байхад өнөөдрийн юмыг би бодход бол инэ төрөндээгээд а жишээ би таарт нэг жишээ ярьж өг ингэж хэлсэн юм. За би юу нэрээ их яриад энэ гайгүй юу? Зүгээр зүгээр. Зүгээр нөө на юу гэн камерын наа юу лээ? Микрофоны наа микрофоны. Амин дээр амин дээр.
юун дээр нэлээ олон жилийн өмнө манай нэг эмэгт миний эмэгтэй төрсөн дүү барилддаг байжгаад нуруу нь гимтцээ. Тэгээ мэдхгүй явжгаад талицсан бохгүй юу. Ингээд нэгт одоо ийм тгшин байна шүү дээ. Ийм тгшин байжаа ингээд нэг тал руу ингээд хүн талицчих юм билээ шүү дээ. Аа за. Тэгсэн чинь энэ нөгөө нэг хоёр нугасны завсар байдаг зөөлөйд нь байхгүй болсон шиг л. За тэр нь яах вэ? Одоо тэгээд ямар ч хэсэн тэгээд нэг тал руу ингээд хүн чинь талицчих юм байна. Тэгээд би дүүгээ авч имлэг домдгоор их явсан. Үзүүлээд аа тэгээд явж исэн чинь бид хоёр автобусанд орж суухгүй юу? За. Нөгөө чинь ингээд хүн харахад яг мэддэхгүй амар дали болсон байсан юм чаа. Имлэг явчаад харих гэж үл автобусанд суусан чинь яг нэг шар хадны автобус шиг нөгөө юм нэг игнэндээ сандалтай байж идэг штэ голын тэргээр. Яг тэрний тэнд нэг хүн нэг залуухан баг өөрийнх нь үеийн л охин байсан. Манай дүү чинь тэгэхэд 18 та байв уу хэдтэй байв. Яг тийм охины хажууд очиж нөгөө сандалных нь бариулнаас нь бариад зогсохгүй нөгөө чинь. Биш дали үнэл явж байгаа штэ. Дали гал. Тэгсэн чинь нөгөө охин босоод чи ийшээ суучих, чи ийшээ суучих гэж суулгачихгүй юу. Тэгэхэд би бол баярлж байгаа штэ. Тэр үр хамт зогсоод явал нөгөө чинь нуруу муруу нүвдэж байгаа бах. Жогон суучвал нэг ядахтай ингээд нөгөө дали гал ингээд суугаад нэг айтахан байх байх гээд. Энд чинь нөгөө нэг тэр мэдрэлийн хэсэг гимтсэн болохоор нөгөө өвдөж байгаа тал руугаа хүн ингээд нөгөө өвдүүлэхгүйгээд автоматар далигаад идэх гинэ. Тэг нь угасан. Тэгж байгаа тийм дали болчихдээ юм ба штэ тэр чинь. Тэгээд нөгөө охин санал тавьж өгөөд суулгацсан би ч баярлаад хажууд нь баярлалаа баярлалаа гэж хэлчихэ хажууд нөгөө төмөрний бариулнаас нь барьцсан. Зогсож ин чи нөгөө чи гинт уйлж юм. За. Би гайхгүй чи шото палай машин юу хуулаад байгаа гэдэг. Зүг зүгээр үйжээж гээд тэгин чи нөгөө чи та өөрөө сая хараа үзтээ надад энэ надаас бараг жоохон шахуу хүүхэд үрл сандал тавьж өгч ийн гэдэг. Түгэ тэр ямар хамаатай чи харин нуруу юу чи нугас чи сайхан болоод наа чи хэвтүүл гоё юм сууд гоё юм биш үү гэдэг чи. Уггүй намайг ингээд дали тахир дутуу хүн шиг гэдэг ингээд сандал тавьж өгч ийн гэдэг. Хөөрэм жидэг санаагаар унжахгүй дэрч одоо би ингээд далигаад ийм болчлоо гэд. Тэгээ нөгөө үе тэнгийн үрдэл намайг энэ нэг тахир дутуу ороод ирлээ гэд өрөвдөө сандал тавьж өглөө гэд. Тэгээд би инээ гэд би тэгээд хэлсэн. За ёстой гоё гэд би хэлэхгүй нөгөө тэнч ойлонгууд нь ёстой гоё би одоо энийг чинь чэйжилж агаад чиний над нуруу чи эдгэрхээр би чамд энийг чи яарч өгнө гэд би. Тэгээд тэгэхээр чи бодно сүүлэн би ёстой шал хэрэггүй юмд уйлчихсэн. Тэг чи бодно доо гэдгсэн чинь нөгөөдхөл тайшруулах гэж би тэгж байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн нөгөөд нэрээ тоож байгаа ч юм байхгүй тэгээд л уйлаа гоншгонол гэсэн. Тэгж чад сүүл би нэг яарч өгч ирсэн. Чи тэрийгээ санаж ийн үү гэд. Чамд нөгөө охин сандал тавьж өгсөн чинь чи уйлаа зөв балаарад байсан гэд. Тэгсэн чинь л нөгөө чи хөхрөөдөх. Ти харин тэр үед чинь тэгээд нөгөө амар имзэг нөгөө нэг бүх юм амар хэцүү болоод би ингээл бараг л нуруу нугасгүй болчихлоо гэж бодчихсон юм. Тий. Яг тэрэн шиг л одоо яг ингээл хэрвээ хин нэгэн өөдрөлж байгаа бол тэрэн сүулт нь бас шийдэгцсэний асуудал нөө гарцсан болоо шийдэгцсэний дараа тэр бол бас л нэг тийм хөвжөлтөд урсамжил болоод үлдчихэж байгаа байхгүй тий. Хүний бидрийн нөгөө баг явдлууч гэсэн байдаг шүү дээ. Яг тэр үед одоо би нэг цонх хагалчаад найзтайгаа ойлоод ухтааж байгаа баригдаад тест өнгөлзөг харах гэсэн юм чинь. Тэгэл тэр үед чинь бол яаж эндээс хурдан мултарчих уу гээл айгаал тэгэд 3 дугаар ангиос нь 4 дугаар ангиос нь. Дөрүлөө чулуу шидсэн чинь миний чулуу 2 цонхын давхраар наглаач. Тэгээ нэг сургуулийн урдлын хаалгаар гүйж ороод ардлаар нь гардаг тийм сургууль байдаг байхгүй. Тэргээр би найзтайгаа хоёулаа тэр сургууль руу гүгэ. Нөгөө хоёр маань өөр тийшээ гүгэд. Тэгэл ардлаар нь гарсан чи яг өөдөөс хүрээд ирдэг юм байгаа л тэ нэг ах. Тэгээ чихнээс ингэж чигтэж барьж авч яваад. Би тэгээ багийнхаа найзтай хоёулаа баригдаж ороод тэр үе чи өнгөлцгээ гараад одоо ээж аавд хэлүүл тэгэл дуусаа штэ. Алаасан. Тэ. Гэл амар айгаал яаж энийг ингээл хурдан яагаад алга болох уу гэж бодож исэн. Одоо ингээл бид нар бодоход бол инээттэй л хагаад байгаа. Хойд урсамж байгаа байхгүй гэж чам. Нэг сар гэгээ урсамж л үлдээж байгаа юм л та тий. Тэгэхээр эрвээ ингээс сэтгэл санаагаар унжаг бол би бас тэгжил бодож байна. Яг хөө тэр үе чи ингээс сүултэн шиг юм шийдэгдсэний дараа бас ингээл гоё урсамж олоо үлдчихэн тий. Энэ чухал яг нэг гол утга санаа нь
Энд чи өнгөрдгөл юм багхгүй да. Яг нэг тэрхэн акшн болоод өнгөрнө. Энэ бол насан туршид үлдэхгүй те. Тийм давж гарахааргүй тийм хэцүү асуудал гэж бол ер нь бол хэцүү шттэ. Үхэл зовлонгоос бусд нь бол хэцүү шттэ. Давж гарахгүй гэсэн асуудал бол байхгүй шттэ. Ерөөл инхэл байвал өвчин зовлон үхэл гэдэг юм чинь л хэцүү болохоос биш. Ерөөл инхэл байвал өнөөдрийн асуудлууд том ч байноу жижиг ч байноу ямар нэгэн байдлаар зөв гарцын ол зөв л бодож чадвал шийдэгч л таарна тийм. Дижитал боддог. Ой тэр цонг хангалтгээ би одоо энэ найз малуугүй тэр цог баригддаг найз хаа гонгоо гэрч хөө. Цонг хангалаад бид хоёр баригдаад орохгүй юу? Оо ороо тгсэн чи манай нөгөө чи ойлаад. За. Тэр чи одоо өрөвдүүлэх тагтаг шүү дээ ерөөсөө ойлгох чам. Тий. Тэнгууд нь би дагаж ойлаад. Тэгсэ айлах цаг ин чи одоо ингээд манай цонх мохгоо хагалцсан өвөл но ээж ин цагнас. Хүүхэд нь битүүрийг бариад авахгүй юу том. Тэ одоо ингээ хагалцсан нөхөр нөгөө тэврийн жолооч хэлв ингээ ажилдаа авц одоо ерхөөс нүм танаар шилж өгөөрэ. Гэт тэгхгүй бол одоо их чинь мөнгө төгрөг байхгүй нөхөр байхгүй учраас тэр үе ч хүн тэгээ сайхан байж тэ. Ингээ сайхан байж чи тэр их сайн ихшил таарч яг чацаргын шүүс чанчаад цонхон дээрээ тавихгүй барь явж яхад нь өөдөөс нь мангар том ийм том чулуу орж ирээд давхраа наа. Тэгээ тэр их тэгээ загнахгүй юу бид хоёр. Тэгсэн чи мана найз ойлаа тэгж байгаа. Өө их чи наа чи санаа зовхон байхгүй. Би наад гэж өстө дорн шиллүүлээд өгч чин мана ах шилний кам үйлдвэртэй гэдэг чихгүй. Ойлаа тэгж ярьж байгаа штэ. Мана ах шилний үйлдвэртэй. Их чи би наад гэж орой тэмдэ шил аваа шиллүүл чин гэд мана бас айх удал. Тэгсэн чи нөгөө их чин сонсооч ирсэн нөө миний до монгол шилний үйлдвэр байхгүй шүү дээ гэхгүй. Тэгсэн чинь нөгөө чи шилний компани юу л вэ? Манай өстө нөгөө амиг явах уу гэдэг шүү. Манай шилний үйлдвэртэй шиллүүлээд өгчүн гэдэгсэн чи. Миний до монгол шилний үйлдвэр байхгүй шүү дээ гэсэн чи. Шилний компани юу л вэ? Тэгээ хүүхэд их гинэн хөөрхөн байгаа шүү. Сургууль руугаа явдаг зам нэг давхар ялахгүй юу? Тэгээ маргааш энэ жилээр нэг муу жижиг гэн лангууны шил аваачиж өгөөд хагархаа шил бид нар хайж явж явж. За. Яаж бодохоор лангууны шил айлын цонхон таарна гэж бодсон юм. Тэгээ нөгөө айнаа чи инегээд миний дөө эн чи юу гэж болох вэ? Лангууны бүр хагархаа шил заяа. Тэгээ тэнгууд нь бүгдээрээ дөрүүлээ буцаж гар тэднийхээс шилээ барьж гарангуутаа байшинд нь алуул тавьж байгаад холбоч чуд. Бас хохоогоо дараад нь шүү. Тэгээ амар тэнэг зэ. Тэр айл ингээд нэг ард талаар нь явчихж болно шүү сургууль руугаа. Тэгээ сонгоны хаснаас хойш нэг сар шахуу бид нэр дөрүүлээ ингээд яг тэр айлын байрны урд ирэн зэ. Урд нь ирчин гутаа өвөл шүү дээ. Аха. Күртгнөөдөө бүгд тайлаад ингээд эргүүлж буруу харуулж өмсөөд. Аха. Тэгээ яг нөгөө айлын сонгон доогоор ингээд мөрхөж гараад тэр одоо тоглоол явж байгаа тэр тоглоом л болгож юм. Тэгээ жаамар чухал юм яа гэдэг нь шүү дээ. Тэр нь баригдахгүй нууцаар нөгөө айлын бас зүсээ хувиргаад байна шүү дээ. Зүсээ хувирах чинь юу вэ? Бүгдийг эргүүлээ харуулсан. Аха. Тэгэл цонхон доогоор нь дөрүүлээ ингээл хар араасаа мөрхөж гараад үүрээ заяа долоо өнгөрж байгаа өвөл хав харахгүй байна шүү дээ. Өөрсөндөө мангар ашиглахтай. Мөлхөж гараад нөгөө айлын цонх өнгөрөхөөр сте тэр жигэрээ зүхтэж дөрүүлээ хөөцөлдөж гүүж байж тоглоод. Тийм тэр нэг тийм заах жоохон хамаагүй юм ярьчихлаа. Гэхдээ тэр нэг тийм инээдтэй юм болсон юм аа. Тийм бай тээ. За за. За хин мээн очроо мээн энэ тал дээр өөр юм бодол юу бодогчий. Эсвэл нэгч надад бодогдсон юм алгалт одоо ингэж байгаа л өөрөө бай гайгүй болчих байлгүй гэж бодож чинь. Гэтэ миний зөөр бодож байгаа би бүр бас хитрхи бас ингэж юу яаж иш магадгүй зөөр ингээ бүх химийг хаяад нэг хаашаа чамаг явчмаа санагддаг байхгүй. Чадахгүй л дээ те ихнэр хөвгтэй орхиол энэ ажил төрлөө орхиол ингээл ерөөсөө стресээ төвшөөгөө хэлгээр камера байрал хэвээр дугуйгаа унаал ингээл хаашаа чамаг явчмаа санагддаг чадахгүй л дээ. Тэгэхдээ ямар ч байсан нэг байгальд гарыг. Тий. Чи нэг өдөр нэг гараад үзэхгүй өгшө. Нэг өдөр ажил хийхгүйгээр наад зах нь их юунаас стресснээс болж иж магадгүй.
Тэгэл нөө юм нэмэгдээл ингээд айгүй ээж аамаагаа сансан нэмэгдээд ингээд ажил амралтаа зохицуулаад гээд идэгчил ерөөсөө тэр. Тий. Тэг. Ер нь бол нэг юм өлтрлийн чанартай юм байдгийн болов уу гэж надад бодогдоод тань л дээ. Тэрнээс ш нэг актер хүнд асуудал байхгүй тий. Зүгээр нэг одоо юу гэдгийг нэг юм одоо нэг circle гэж ярьдаг шүү дээ. Одоо ингээд байж байгаа л нэг хүн одоо өстой нэг сэтгэл санаа нэг ундаг нэг одоо өлтрлийн юм байдаг болов гэж бодоо. Одоо бид нар ч нэг бороо орохоор нэг жоохон бас сэтгэл санаа ингээл тий. Харахаар баяртай. Өнөглөнгүй юу тий. Тэг, яг л тэрнтэй адилхан нэг тийм нэг юм тойрог байдаг болов уу гэж би бодож байна л та. Тэрнээс иш бол ингээд амар хэцүү юм тулгарсан байхгүй шүү дээ тэр чинь. Тэн шүү дээ. Юм боловныг зүгээр айгүй инзэг хүлээж аваад байна. Тийм л баг. Тэг, нэг хүн ингээд юм хэлэхэд хүртэл тэрийг нэг жоох инзгэр хүлээгээд авчдаг ч юм уу. Тэр чи зүгээр л хэлж байгаа шүү дээ тэ. Тэг, жоох юм хүн хүртэл надтай унтахгүй гэхэд би ингээд жоох инзгэр хүлээгээд авчих юм. Тэгэхээр зүгээр нэг юм сэтгэл дотор нэг юм болох байц юм шиг байна. Гэр мэрэ жоохон санаж байгаа ах хөөш ээж аамаагаа санаад би ч бас заримдаа ээж мэж байгаа амар санаж байгаа шүү дээ. Маань ч гэх мэт. Тий. Тий. Тийм их хөл юм байна л да. Тэг бас хүмүүс сонсон хүмүүс бас комент хийчээрэй. Тий. Яа юу юм яа гэж асуувал. Гэн ямар та тайлж байгаа усуд арга хэлээрэй л гэж. Тий. Арга хэлээрэй гайс. Хүн мөнгөө газар нөгөө хэр мэр очиж байгаад ингээд орилж мөрлөл бас их гоё байдаг гэж байгаа шүү. Орилоод нөгөө ингээд цоороо мөрөө сонсогддог шүү. Тэ. Би юу н бодод юм хүн тийм альчаалык байгалах гоё тайлдаг бах. Яг байгаль дээр гараал нэг юус. Ингээд заримдааш нөгөө нэг юм шоргуулц моргуулц ингээд хараад байж хад бас сонирн байдаг шүү. Тэ. Би ч бас нэг тийм балаа хол юм хийж явна шүү. Энд энд яаж хаад. Шоргуулц нөгөө хорхоо морхоо хараал энэ одоо яаж гэдэг. Яаж амьдэрдэг болоо гэвэл нөгөө тийч амьдрал мөндрлийн бодоол. Тий. Шоргоолч нөгөө өөрөөс хэд дахин том амтан амтан чиг нөгөө зөөгд аваад явчихдаг. Мангар шаталтаа гэж шүү дээ. Ажиж шоргоолч. Тий. Хүн хэрвээ шаргалж ирсэн бол заа нэг өргө явдаг гэсэн. Тий. Шоргоолч айгүй том амтан амтан авааш. Тий. Том юмыг өргөж авч чаддаг гэсэн. Тэгээ дэлхийн хамгийн 8 билүү 12 ч билүү. Амтнаар тодорсон байх тий. Харин бид нэр шоргоолч моргоолч бас хараад ингээд таад ингээд нэг хараад үзүүрээ заа юу тэр ажил мажлаа хийж байгаа тэр ажил амьдрал нь яаж явж байна ажил амьдрал нь тий гудамж талбад юу хийж ин цаадуулч юм харуул усаа сонил юм байлээ тэр чи юусэн фижикэл уралтаал нэг ширхэг нөгөө нэг юм сахар махар авцаа явж идэв чихтэй нөгөөдөл чи тий ингээд тэнд ингээд нэг жоохон сахар махар асгах юм бол нэг мэгээр нь авцаа энэ тагтааг бас будаа идэхийг харах их сонирн байдаг шин би нэг энд чинь нөгөө тагтаа тийж их болно 20 тойлтоо. Аа. За. Тэгээ би заримдаа хүүгээ жоохон бахад ганц хөвгтөл байсан. Энд ирээд удаагүй ганц манай хүүл байсан. Би тэр дэлгүүрээс нөгөө нэг юм хилийн будаа өгдөг шүү. Аа. Тэгээ хилийн будаа авч байгаа тагтаа тийж идэв ус ойлоо тоглоомтой ба тэр очиж. Аа. Тэгээл бөөнөр нь хайхаар нөгөөдөл чи ингээл ирээл тэгээл нэг 2 3 газар ингээд тус тусд нь бөөгнрүүлж мөөгнрүүл тоглох штэ тэдэр чи. Аа. Тэгээл нөгөө нэг би тэгээд бодоод ийм ийм хатуу будаг ингээд амруугаа хийчихэд шууд ингээд залгаад идэх юм уу яадаг юм. Тийм ийм юм харж бас дими ол юм бодгорч бас гоё идэх шүү дээ хөвчөлтэй. Тий. Тий. Чи одоо мохоо мохоо өөртөө хачаач юм болно шүү дээ. Тий. Мохоо ч бас нөгөө нэг өнг ялгадаг үгүй шүү дээ. Бүх юмыг саарлаар хардаг ч гэлөө. Тий. Хар цагаанаар саар. Тий. Би тэгж битсэн юм унсан шүү. Тэгээ би бас тэрийг боддгийн. Энэний амьдрал айгүй хэцүү. Тэ? Мах нэг бараа юм л харагддаг байх таа л гэж бодогдод байдгийн. Хар бараа юу? Тэ? Тэгэхээр нөгөө нэг бас тийм саарлаар хардгаасаа болоод өмнөрлөх мэдрэмж нь илүү байдаг гэж магадгүй тийм нохоо. Тэ. Тийм л. Нөгөө юмыг бүгднгийн өнг өнгөөр харж чаддгүй ч юм уу? Аа. За нэг за төвшөө. Далига нохооны тал дээр. Одоо бүр балаа. Тэгээ газарлахгүй бол гэж. Амтай. За би. Тий бас нэг интэн зооч амтай амтай хараад үзэхгүй хэвчээ. Тэгвэл бас сонь дээ. Тий сонь сонь. Би тэр нөгөө нууран дээр эдний нууран дээр тэр юун дээр нугснуудад талах өгөө тэрийг хараад байчихс гоё ийтий. Бас тэгж амарх гоёа гэсэн. Гоё. Нөгөө гэрт ийм чи удцсан нөгөө талах малхай хадгалж байгаа битэр чи бас явж өгдөө шүү дээ. Гоё ийтий. Тэр одоо буруул гэж хэлээ дээ. Тийм шоу муу тийм үх. Тийм үү. Энд бол ямарч асуудалгүй бүр
Тэгээ нөгөө хэдэн ч бүр сурцсан л байдгийн билээ. Энд бас нэг юуны энэ нөгөө СС хатны 100 морь ундаг байсан газар гэдэг нэг газар байдаг байхгүй. Тэнд нэг хашаан дотор аргал маргал байдаг байхгүй. Гөрөөс мөрөөс. Тэгээ би хүүхдүүдтэйгээ чипс аваа, чипс аваа чиж өгч мөгж балаарад. Тэгж нэг имиджтэй амар загнуулсан. Тэгээ тэрнээс ош болсон. Тэр бас үнэн юу юу. Тэр гадаа нь бичсэн л байдаг юм л да. Амт бити тижэгрэгээд. Амт доол өгч болохгүй гэдэг. Тийм хоол өгч болохгүй, цаанаасаа хоол өгдөг. Хүмүүс нөө 9 шидэм авшаа өгч хөр тэрний чинь бин гэж мэдсэн өвчтөг гэнэ. Тэр нөө тижэвэр амтан бол тийх баха. Эдих чи яг зэрлэг амтд нь юм чи. Тэгээ хааны ордны хажуудах том нуур. Ер нь тэгэл эдих чи одоо манай гэрээ хажууд зөндөө нуурууд байгаа. Тий чи ингээл янз бүр шууд ирээл тийгэл. За сэтгв рүүгөө орох одоо амти яриад эхэл. За тэгье. Би өнөөдөр нэг ийм их тоёртой ярилцах гэсэн юм аа. Бас бид гурвын подкастыг бас хүмүүс бас хөөрхөн сонсдог болсон байна уу? Нэг үе бодох юм бол. Тэгээ тоёр дуу ч гэсэн одоо надад хаягдсан. Тэгээ бид гурвын подкастыг сонсдог гэд захиануудаас сүүлийн хоёр подкаст явснаас хойш өмнөх эрдгүүдээс арай илүү хийрж байгаа. Тэгээд олон сэдвүүдийн талаар яриач, энэ сэдвийг яриач гэдээ Монголоос жирж ийн өөр газар амьдарч байгаа хүмүүст гэсэн ирж байна. Тэгээд яг нь тэдний сэдвийг хөндөх гэхээр бас өнөөдрийн подкаст нь жоохон хүндэрчих болов гэж яг нь дараа дараагийн үндээр бол тэдрийг одоо хөндөнө. Тэгэхээр тэр захиа бичсэн улсуудад маш их баярлалаа. Бид гурыг сонсоод тэгээ ийм юмны талаар ярилцаач, гадны нутагт яадаг юм байна, энийг мэдмээр байна гэсэн тиймэрхүү юмнууд бол бас ирдгийн. Тэгээ тоёрлуу бас явуулчихж байгаа, дараа нь тэрний талаар бүгдээр зөвхөн тэр захиануудад ирсэн улсуудад хариулсан подкаст бас ирж одоо хийж болж чи тэ. Тэр тухай санаа оноогоо ярилцаад тийм ээ. Хүмүүсээс ийм санаа гарсан байна гэдэг. А би тэгээ өнөөдөр юу ярих гээд байна уу гэхээр энэ нөгөө гэр бүлийн хоорондын харилцааны талаар нэг одоо гэтээ тэр нь амар хүнд биш. Одоо жишээ нь ингээд нэг жохоо нэг юм үл ойлголцогч гэдэг юм уу те. Нэг жохоо нэг тиймэрхүү юм дээр та хоёр хэр яаж тэр асуудлыг хөнгөө шийдэж гарч ийн? Танаа хүмүүс яаж шийдэж гардгуу? Тэрийг та хоёр хувьдаа яаж ажиглтгуу те? Би тий энэний талаар та хоёроос нэг сонсмоор байна. Гэр бүлийн маргааныг яаж зохицуулдаг вэ гэсэн утгатай. Тийм. Гэхдээ нэг тийм амар хүнд асуудал шүү дээ. Хөнгөө нэг тийм нэг ингээд нэг үл ойлголцох юм гарч ирдэ шүү дээ одоо тий. Тий, тэрэн дээр та нар ямар арга техник хэрэгэлдэг вэ? Аа, эргээгээд эхнэрүүд чинь тооёр дээр ямар арга техник хэрэгж тооёрын код. Одоо код гэдэг байхгүй бид хоёр. Би өөртөө чиний кодыг олчихжээ. Ингээл чиний код ингээл гэл. Яг тэрнтэй адилхан. Тооёрын кодыг тэд нар яаж олж гөө тэ бид нар ер нь яг ийм эхнэртэйгээ ер нь тиймэрхүү нөхцөл төр нь яаж харьцах ёстой хамгийн бэст аргуудаас ч гэдэг юм уу. Тэ. Тэр зэрэг сонёчэд их байна. Тэхүү. За, одоо ингээд бид хоёр ханилцаад завар нэг 6 жил өнгөрөө 7 жил бол 6 жил өнгөрч байгаа юм байна дөө. Тэгээ одоо гэр бүл болоо 6 жил болсны дараах гэр бүл зохиогоо дүнгийн үерчих хоёрын маргалдаан болол их тис хоёр ондоол байгаа тань л да. Анх одоо үерхэд за яг хөө нэг 6 сарын дараагаар ч юм уу ерөөхдөө жоохон хэрүүл уруул гарч эхэлнэ дээ. За жилийн дараа ч юм уу. Тэр хэрүүл бол аюу тийм төсрэлттэй тий. За юу гэдгийг нэг юм ширүүн байдгүй ус одоогийнх бол тийм ширүүн бол байхгүй тий. Тэгэхээр ерөнхийдөө юу гэж хараад байна гэхээр яг хөө бибинийгээ ойлгодог болчих, бибинийгээ сонсдог болчих, хин юу хийвэл дургу гэдгийг мэддэг болчих, юу яривал одоо яад вэ? Ерөнхийдөө ингээ бибинийг жоохон таниад эхэлчихсэн л да. Гэтэл бас нэг хэрүүлгүй байна гэж юу байх? Одоо жишээлбэл манай хүн чинь бас нэг онлайн танил тэгэл одоо ингээл Instagram, Facebook дээр тавьсан чи ерөнхийдөө ингээл дандаа л гоё юмнуудаа л тавьин шүү дээ ингээд зугаалж чинь тэрний цаана бас л хоссууд залуу хоссууд болсон хойно үл ойлголцол гарна те угаасаа өөр хоёр гэрт өсөж торинж
одоо тэр юугээр хүмүүжлэр өссөн хүмүүс угаасаа л тийм маргалтай байгаа л да. Гэхдээ ерөнхийдөө одоо яг ингээд одоо яаж би зохицуулж ийн гэхээр тэр одоо хамгийн анх бол тэр зохицуултыг бол яг ингээд та ар гэж байгаа л ингээд нэг намждаг болсон. Одоо л ерөнхийдөө нэг нь одоо ингээд уурлахад нөгөөх нь ингээд өөрийгөө татдаг тий. За энийг эхлээ намжаач. Галын унтраач. Тэгсний дараа унтарсны дараа ахиж ярилцээ. А тэгтээ тэр ярилцаанд дунд ахаад нөгөө галч нь ахаад сэргэж магадгүй. Тийм ээ. Дайл болох ингээд би нэг жоох ингээд дараад эн чинь юм юм. Тэгхгүй шууд нэг нь уурлахаар шууд өдөөсн зүрж уурлаа. Тэгэх юм бол тэр чинь төймөр болно шүү дээ. Тэгэхээр ингээд нэг жоох. Гэтэ ер нь бол нэг маргалдаан бол одоо л нэг гайгүй болцоо. Арай гайгүй болсон. Ер нь би нэг бол ерөөхдөө мэдэрдэг. Э манай ээж хүртэл тэгжсэн байхгүй. Тэгээд ер нь бол одоо яг хаа ээж нь авт найр таав нээж нь хайртай. Гэхдээ нөгөө анхны шиг одоо тийм гал халуун одоо юу байхгүй те. Би зүгээр ингээ ажиллаад тахад бид хоёр зүгээр өнөөдөр нэг хүн л болчих. Аав нь хамгийн ээж нь хамгийн анх нээжтэй нь биш ээж нь хамгийн анх аавтай нь одоо ингээ танилцаа суучихдаа би гурилтай шүл одоо бууз гуушуун үнэхээр дургу байдаг гэсэн одоо тэгсэн миний хамгийн дуртай хол гурилтай шүл бууз болчихжээ тий аав чинь үртэл одоо юу гэдгийг ээжийнх нь ийм хийж байгаа юм дургу байдаг гэсэн одоо аавынх нь хамгийн дуртай юм нь одоо тэр болчихжээ гэх нэг нэгэндээ уусаад нэг хүн болцсон байгаа тоо байхгүй тэгэхээр тэр замаар л одоо ерөнхийдөө их нэр би тойрол яваад ах шиг байга юм за нэг тийм л байна да Я хариулт зөв үү одоо ингэ. Гүйгөө энэ дэр зөв буруу гэсэн юм байхгүй шүү дээ. Тоорий л одоо тийм. Хариултаа энэ оновчтой өгч яав уу асуултаас зүрээ авчих үү. Зөв. Би бол ховдоо бол яг л энэ бас нэг хосын гэр бүлийн харилцааны бас нэг зөв одоо чиг шугамыг л одоо бас хилээд байна л да. Тэгэхээр одоо дөнгөж гэр бүл болж байгаа ч гэдэг юм уу яг тэр нэг гал халуун байгаа усуудад бас энэ айгуу тий бодууштай л ингээ ер нь бол яванда энэ юм чи ингээ жижигэрсээр ингээ бүр ингээ сүулдэ бүр би өөнийхөө барыг харцнаас ойлгодог болчих хэмжээнд очтгий тэр үед тийм шүү энэ маань одоо ингээ өөр өөр усуудтай ингээл ярьж ах чил ингээл те одоо ингээл дөлгөөнө ингээл янз бүрийн имэ тийм ээ жоох эвгүй хөдөлгөө ихэд л манай хүн тухгүй байгаа юм биш те гэдэг юм ингээл надад хүртэл ингээл мэдрэгдээ энэ чил ингээл мессеж ирдэг байхгүй тий энэ чил ингээл бүх юм ингээ ойлгодог хэмжээнд очиж гинэ эн чи гэр бүл болж гинэ нэг хүн болж гинэ би өөнийг хүлэн зөвшөөрч чадчихагийг л хэлбэр Аа. За, төвшөө нэг гоё юм хэлэх байхаар их л бодоод л юм. Төр хүлээж гараа би бодохгүй. Би үргэлжлүүлж бодъё гэдэг алга болчихгүй тий. На би бол тий ер нь ийм юм шиг надад санагдаад ид одоо бид нар залуу ингээл дөнгөж үерхэж эхлэн штэ. Тэгж эхлэхэд хүмүүс их жижиг сажиг юм дээр бие биендээ гомрохж энэ төр яад юм шиг байгаа тийм ээ. Тэр эмзэгхэн байсан юм шүү тий. Эмзэгхэн тэр хайрых бах. Нэг жоохон эрхлэх маягтай, тонирхал, гуйлгуулах гац юм уу тий. Тэгэл нэг гэрд орсны дараа хүүхэд гараад ирнэ. Хоёулаа нөгөө нэг үерхэж байгаад бол бас нэг өөр байгаад ах шиг байгаа юм. Тус тустай гэртээ. Тэгэл уулзах цаг нь богнохон. Тэгэхэр хүнтэй 2-3 цаг уулзчиж хөрүүл хийгээд ийм гэж байхгүй шүү дээ. Гой сайхан л байхыг бодно шүү дээ. Тий. Тэгж жаад яг нэг гэрт оронгууд яг хоёр өөр ертөнц бие биенийгээ хүлэн бие биенийгээ хүлэн зөвшөөрүүлэх гэж үздэг юм шиг санагдаад байна. Тий. Тий. Яг л өөр өөр ертөнцийн хоёр өөр хүн уулзрас өөрийгөө хүн өөрийгөө бодно шүү дээ хамгийн дөрөнд. Тийм учраас чи намайг хүлэн зөвшөөр гэж ингэж хүчээр тэгэхэр нөгөөх нь явууж хүлэн зөвшөөрөх үедээ тэр чинь бас өөрөө эвгүй гар ирсэн байж гэж тийм шүү дээ. Тийм би чамайг яахлаараа тэгдэг чи намайг ингэх гээд ингээд л үл ойлголцол гараад тэр нэг хэрүүл болж байгаа л тэгэл нэг хүүхэд мөнхөд гарсны дараа сэдвэнл их өөрчлөгдөд ийдэг юм шүү. Тэгэл цаг хугацаа өнгөрөх тусам би өөнийгөө хүлэн зөвшөөрдөг болсон цагт л ер нь энэ гал намждаг юм шиг би тэгж бодоод идэв. Ер нь мэдсэн те за манай хүн бол нэг ийм байж идэг да тий. За энийг наадахын чи хэлээч хэрэггүй хэлэх юм бол хэрүүл болно гэл. Наа чи намайг хэлсэн чингэхгүй трийг хэлсэн ч тэрхгүй гэл.
Тэр чинь нөгөө яг хүлийн зөвшөөрж эхэлж байгаа байхгүй юу гэж бодож байна бэ. Тэр хүн эн чинь угаасаа л ийм юм чинь. Яш биш хил амны нэмэр гэл. Тэгдэг болов гэж бас бодоод энэ тэгээд яхад тэр гал алуу нэг ийм юм байд юм. Би тэгэд одоо энэ хүмүүс нөгөө нэг муудалцал нэг яатсан гэж ярьдаг штэ. Тэгэл муудалцал тэр тоног уулзаагүй би гэрээсээ хувцас аваад яваад маваад гэд. Саяхан би их нэртэйгээ ярьжсэн чи бит хоёр муудалцаад юм авч явж исэн юм байхгүй юм лээ. Муудалцаал хариу үзэл байгаад идэв. Уулзлоо. Үзэлцээ лөө. Тий, үзэл тэгэл байгаад идэв шүү. Би л юурээс одоо муудад зуудчаал одоо Монголд байхад ч гэсэн тэгэл явуул явчих штэ тэг чи. Эмэ дээр очлоо, жав дээр очлоо ч юм уу тэгэл явуул явчихна. Тэгэхээр би бас энэ хүний юутай л холбоотой гэж бододгийн хүний хариуцлагатай одоо тгийж яваад яах юм дэрий чинь их олон нийтэд зарлж од болоод яах вэ тийм үст. Тэр чинь нөгөө нэг дотроо л асуудал өөртнөөсөө л асуудал гарсан юм чи өөртнөө шийдэх хэрэгтэй учраас тэрээ тэгэл зарлаал нэг очоод нэгэнд нь мууг нь ярьчдаг одоо намайг нэг бүхэмцэн хүн ч одоо бодвол ярьж л таарах байлгүй дээ тий. Тэгэхээр нөгөө хэд нь нөгөөдхийн муу гэд бод чинь тэгээд тэгж байгаа дараа нь төрчлөл насан туршид хоёлоо цуг амьдрах юм чи хоорондоо л ойлголцчихвэл болоо шүү дээ. Тэмээ. Тэ саяхан бит өөр ярьжсэн чи харин бит өөр тэгж ер нь уурлж гомдох ч юм зөндөл байлгүй л яах вэ. Тэгээд теглээгээд явлаа барьлаа гэж өвчлөн жоог юм бэ лээ харин. Тий тэгээд би өнийг нэг жоохон магтлаа. Чи бит өөр чи харин ёстой юм байдгүй юм байна даа. Тэгээ одоо ингэж хайж явж мовдөг зам байдгүй юм байна даа гэд. Тэгээ бодохоор бол үзэл байгаад идэх шүү. Тэгээ сүүл рүүгээс тэгэл нөгөө манаахч бол манаа хэрүүлч одоо тэгээ сэдвэн л өөрчлөгдөж байна тоо. Эхлээд би өөртнийгөө нөгөө нэг даах суусны дараа ч юм уу өвлийн зөвшөөрүүлэх гэж ирэлдэг байсан байж магадгүй одоо сүүл рүүгээ хүүхэд гараад одоо 3 хүүхэдтэй болсон бол хүүхдээ өмөржил хэрүүлэх болно шүү дээ. Тэгээ одоо нөгөө нэг ээж загнахаар аав очиж өмөрдөг, аав загнахаар нэг ээж нь өмөрөх маягтай. Ятраа яг тийгээш. Хоёлаа яг хоорондоо л тэгэл үдчих шүү дээ. Нөгөө хэдий ч оролцуулахгүй бол тэгэл чи ин гэсэн, чи тэгсэн гэл. Тэгэл нэг нь нэг чимээгүй болвол буун. Би ер нь уурлахад ингээл хүн нэг уурчлаараа мочлараа оролдоод хараа юм жоохон дургүй байхгүй би. Ууртай ахын бол би зүгээр ганцаараа чимээгүй ингээд тайван байж ивэл зүгээр гайг болчихдээ. Манай хүн бол нэг жоохон гуйлах жижиг гайг болдг юм шиг. Тэгээд сүулт нэгээд уурлаад хоёлаад мууд чаа сайнсныхаа дараа ярьдаг байхгүй. Тэгэхээр л манай хүн тэгээд ийм аргадч хүнийг аргадж маргадж чадахгүйгээд. Тэгээ би дараа нь бас нэг мууд чаад аргадах гэсэн чинь тэр чинь бүр тэрнээсээ долоон дэр юм би тэгээд тэр их юусаа гайхсан сонио. За. Одоо намайг арах бэлтээс надаа. Тэгээ ууртаа байхад нь аргалах гэхээр улам уурлаад байгаа юм чи. Ааха. Тэгээ би яг яах учир болох байлж ш. Тэгээ ууртаа байхад би аргадах гэж очихоор надад улам уурлах юм болвол өөрт нь илүү их хайтайхан тий. Тэгж уурлж байгаад эсвэл болвол тайвширдгийн болооч гэж бодож байна шүү. Тэгээд уурлахаар нь зүгээр хайчихаар бас аргадах ёстой олч юм шиг. Оо одоо ёстой ч юм уу тийм би ч одоо л ер нь тэгэл нөх яадгүй тэгээ хайчдаг л да. Аа эмэгтэй нэг ойлгохгүй байх гэсэн. Харин хэцүү нөгөө нэг тийм юу нэг киноны ч өгүүлв. Би яагаад үйлцсэн гэдэг чинь би эмэгтэй хүн би үлмаар байна гэх. Ноо шалтга хэрэггүй тий. Тий зөв л үлмаар. Тийм тэр шиг бас энэ их сони юм бас байна. Би бас зарим нь цаа ойлгохгүй л байгаа. Тэгээд яг яах юм. Яахаа мэдэхгүй. Тэгэл заримдаа ч аан маань үзэл тэгэл заримдаа чимээгүй болоод тэгсээл мэдэхгүй одоо яг тийм нарийн ширий яг яах юм би юусоо тэгж бодож байгаа юм байна. Ааха. Тэгээд манайх синийх өвчгөнлгүүх шиг л тэгэл намддаг шүү дээ ер нь. Ааха. Тэгсгээл нэг уусгаалаа. Тий, нэг хоёлаа тэгэл өвчгөнөд авахгүй хүн шиг тэгэл галтэр тос хийхгүй галраа бас ус хийхгүй тэгээд аа тэгэл нэг хийг гихгүй тэгсийгээл нэг өөрөө одоо ингээд нөө олон жил цуг байгаал ингээчгэр чинь бүхүүдээ бие биенээ бас мэдчихдээ мэлэ тэгээд нэг жоохон яаж ахт нь л мэдчихэж штэ ягаад уурлаад байгаа гэхээр л хин уурлаад байгаа ингээд тий уурлаагүй юм тэгдэг юм уу тий тэгдэг юм уурлах юм шүү гэх тэр хин уурлсан ингээд тэг гоё яриас хэлээ
Уурлаг хүн тэгдэг юм уу тий? Тийш тий. Яг л уурлаж байгаа хэрэг. Тий уурлаж байгаа юм гээд. Аа бүх юм иймэрхүү тий нэг имэгтэй инеттэй ч юм болох гэж үзэн заримдаа ч тэгчихэж байгаа бүр долоон дор юм болоод өөрөө ч уурлаад. Уурлаг байсан өөрөө уурлаад. Тий бантан болох юм байна шүү дээ. Өөрөө нөгөө нэг инээлэх гэж явж байгаа нөгөө ууртаа үнийг улам ууртаа байгаа үнийг улам уурлуулад. Тэгээ тэрэндээ өөрөө сүултээ уурлаад ингээ гурч инж үүсчихээс кино шиг юм байна аа. Тэгээ хамгийн гол нь нөгөө бие биенийгээ хүлэн зөвшөөрсөний дараа л ер нь тийм их асуудал намждаг юм шиг гоон тийм ээ. Тэгэхээр үн тийм асуудалд алинч байлаа гэсэн ялагч байхгүй гэдгийг маш сайн бодож явах хэрэгтэй юм шиг байгаа. Хэрүүл зодоо ер ч одоо ялагч байхгүй гэж байгаа шүү дээ. Тэ. Тэгээд хүлээцтэй байж л их сайн сурах хэрэгтэй юм шиг. Би одоо тэрийг л баян хэлмээр байдаг. Ер нь бие биенийгээ хүлэн зөвшөөрж хүлээцтэй хүн ууртай хүний амнаас ер нь нөх олигтой үг бас гардгүй ах л гэж бодогдоод байдаг шүү дээ. Хэрвээ боломж олдсон заавал нөгөө төр чинь нөгөө бие биенийгээ давах гэ тээ. Заавал нэг дургууг нь хүргэж явах гал нэг. Тэгэл нөгөө хүн санаатай санаанд гуусал муухай муухай юм зөндөл ярьж байгаа шүү дээ хүмүүс л. Тэгэд энэ чи бид гурвын хувьд бол нэг бас ижил төстэй юм юу байна вэ гэхээр ингээд гадаадд амьдарч байгаа гэр бүлүүд те гадаадд амьдарч байгаа гэр бүлүүдэд энэ гэр бүлийн харьцаанд бас ингээд айгүй их ингээд би нэг бүр хөссөн үсээгүй ойлгохоос өөр аргагүй байдалд орулдаг нэг тийм юу байна те мөчлөг те хэрвээ ингээд бид нар гурав Монголд ингээд эцэг хийгээ ч юм уу хамаатан садан гутха дунд ирсэн бол ингээд хурдан ч гэдэг юм уу ингээд нөгөөтгөө илүү их ойлгох ч гэдэг юм уу ийм бас нэг бас тэр болцоо нь арай бас нэг удаан байх байсан юм болов би л хувьдээ тэгж бодтээ. Илүү их сайн ойлголцож илүү дотн болох юм шиг байна да. Яг нөгөө нэг одоо уучраас тий. Тий. Үлсгүй байхын тулд гурилтай шүл идэх хэрэгтэй. Гурилтай шүлөө ээж идэхэд одоо чинь би гурил нь манай ихнэр махан хүүхдүүд сонгоно ч юм уу тийм л болчих жоохоо. Аль нэг нь байхгүй бол амтгүй болчихно. Тийм учраас бид нэр тэрийг ахсан ойлгож их л үүрэг хариуцлага л их гэсэн ойлгох юм шиг санагдаад идэм дээ надад гадаад байгаа болохоор яг л хоёулаа л бие биенийгээ түшин бит хоёр бие биенийхээ хамгийн сайн найз нь яг бие биенийхээ ард талд нь тий ард талд нь урд талд нь байх ёстой гэдгээ их сайн ойлгодог болохоор ч явах гэж ойлгож авдаг юм болов айгүй бол тий тэгэхээр харин хамаатан садан байхгүй ингээд яхаар ч юм бас Тэр яг уу энэ сэдвийнхэн төгсгөл зүгээр базаа тэлэхэд Монголд байгаа хосууд ч тэр яг ингээд гэр бүлийнхээ үнтэйгээ гадаадд амьдарч ийн гэж бодоод зөвхөн бит хоёр байгаа шүү. Зөвхөн энэ асуудлыг бит хоёр шийдэж шүү гэдэг үндсэн дээрээс би бинтэйгээ муудалцахтаач гэдэг юм уу эсвэл харьцахтаа ингэж харьцах юм бол илүү би бин рүүгээ ойртож илүү би бинийгээ одоо арай өөр нүдээр харж энэ нэг би бинийг олж нэг хүн болох гэсэн тэр цаг хугацааг арай хурдан болгод юм болов уу би л хувьдаа тэгж бодсон. Тэ тэгээсэл гэж үсэж чинь яагаад гэвэл бид гурвын яг ижил юм нь тэр байгаа байхгүй. Тэг өөр усуудтай ярьсан ч гэсэн яг л тийм л байгаа байхгүй ерөөсөө. Тэ бас нэг юм нэмээ хэлчихв үү. Би сая тэгж боллоо. Ер нь бол ямар нэг юм боллоо гэсэн энэ бол чиний хийсэн сонголтоо л гэдгийг л хэзээш мартаж болохгүй л гэж л бас бодмор юм байна гэж сая бодогдлоо. Аа. Тийм ээ. Чи өөрөө сонгосон. Өөрөө чинь сонгосон амьдрал, өөрөө чинь сонгосон үн тэгэхэр сүулт нь гоншгоноод ах хэрэггүй, араад ах хэрэгтэй, тийм ээ. Тий. Аа. За. Бас нэг тийм баймаар юм уу? Аа. За, бонус болгоод нэг хөөрхөн хөвгөлтэй асуулт асууч. Тоо хоёроос. Тоо хоёр юу гэж хариулахгүй. Тэгээ энийг сонссон усуд байх юм бол бас яг энэ асуултанд хариулаарэ гэж би хэлмээр байна. За. Одоо тоо хоёр болвол ингээд 30 гарцсан ява залуучууд те тэгэхээр олоо 20 насыг бол өнгөрөөд бол бүхэл бүтнийг 10 жилиг бол өнгөрөөч чи 10 гаруй жилийн өнгөрөөч хэрвээ та хоёр яг 20 настай төвшөө дээрээ яг 20 настай очроод дээрээ өнөөдөр байгаа очроод төвшөө очоод зөвлөгөө өгөө гэвэл юу гэж зөвлөх байсан бэ очроо чи ингээрээ гэд төвшөө чи ингээрээ гэд юу гэж зөвлөх вэ очроог л хүлээж байгаа. Би юу? Би за очроо анда чи нэр арайч тий. Арайч ус арайч тий. Тэг юу л юм бэ? За миний ганц харамсдаг зүйл
харамсдаг зүйл юу вэ гэхээр за 20 гэдэг чи яг л ойтон наслаа л да тийм ээ. Зүгээр чаддаг юмтай болоорол гэж би очиж хэлмээр. Юу ч хамаагүй чи зүгээр л маш сайн чадвартай бол. Би одоо юу гэдгийг хэ би чинь хятадд сургууль төгссөн шүү дээ. Хичнээн хятадд сургууль төгссөн ч гэсэн хэзээ ч унган байж бол чадахгүй. Гэхдээ би бол хийлийг бол зүгээр хэрэглэе гэж бодсон. Тэрнээс би буцаж очиод очроо. Одоо чи надад их сургуульд хилээ бүр өст унган болгох гэж би хэлэхгүй юм байна. Зөв чи яаж хийж байгаа л өөрийнхөө нэг сонирхлыг. За өстө одоо чаддаг бол энэ камера одоо чи очино. На камера байраа одоо тэ камераар наатар одоо төгсрөөд одоо кино минаа хийчихдэг юм аа. Эсвэл наатар сургуульд сурч гэдэг юм одоо юу гэх эсвэл юу ч болж зүгээр л чадвартай болоотгоо л гэж хэлмээр. Аа. Одоо яг үнийг хэлэхэд надад чаддаг зүйл юу ч алга. Юу ч алга нэг шиг юм алга. Тий. Аа. Тэгэхээр нэг чадвартай болоотгоо л гэж хэлээ да. Тэг би бол очилстэй эвгүй гар дээр очилстэй би 20 настай. Өргөө өргөө юу гайгүй юу. За баг ойролцоогоор 58 кг байсан уу? За. Тийм зөө. Тэг эмэг мэмэг зүг зүг өргөө өмдтэй. Хөлийн сургууль сурж байгаа шүү дээ. За хип хоп. Оо ардгар гутал мутал өмсцөн. За. Үйм. Том том мэрсэн гарал байж исэн баг. Тэгээ би очих юм бол би гоё шүү л гэж хэлнэ. Нөгөө одоо юу л хэвтэй. Чи очих. За чи ста гоё шүү өгшөө л гэж хэлсэн шүү дээ. Тэг. Олон цагдаг байна шүү гэд. Хитрүүлээ юу? Оо тэр яг л нэг хитэрч мэтрээгөө зүгээр одоо удахд бол над бол гоё байсан. Би 21-тээ даа болсон шүү дээ. Аа. Яа за. 21-тээ би их сургуулаад өгсөөд аа болсон. Би бол шууд очиод хэлнэ. Чи яста гоё шүү хөшөө. Өөртөө л ихтгэлтэй байл гэж хэлнэ. Хэлэх байсан. Ер нь нэрээ бас бодож исэн юм бас хүн тийм байдгийн шиг үлээ штэ. Хүн тэгээд өөрийгөө бас их нөө таньж мэдэж чаддгүй, насан туршдаа таньж мэдэж чаддгүй маашин. Өөртөө итгэх итгэлээр л нэг жоохон дутдаг байх гэж би боддог байхгүй. Гоё гоё санаанууд байгаад идэг. Тэгээд тэрийгөө нэг хүчлэхгүй. За да тэгэл би ч нэг илүү үдтэй ч юм уу гэж бодоол те. Эсвэл бол за ашигтай ашиг гал. Хоёртой би их сургуульд байхад чи хүний бие даалт хийгээл найзтайгаа ойлоо мөнгө болол тэгж мэгжил байдаг байлаа шүү те. Тэ. Манд бол 20 настай бол гоё байсан. Би бол тэрэнд бол нэх амар дэ ингээрэ тэгэрэ мэгэрэ гэж бол хэлэхгүй зүгээр гоё шүү өгшөн л гэж очиж хэлэх байх та. Чи эсвэл гоё шүү гэх. Тэнгууд би чи тэнд өөрөө онгороод бүр гоё байх гэж хэлсэн. Аа. Но 20 настай гар чинь. Аа. За энэ ах намайг ч гоё гэсэн гээд би нэрэл гоё юм байна гэж. Тэгэхээр бас нөгөө нэг өөртөө итгэх итгэл их жоохон юу болох бол байх л да. Их хурцтэй. Итгэл нэмэгдэж бас их гоё болж тийм урам зоригтой ч юм уу. Яг л ер нь би бодход л өөртөө итгэх итгэл жоохон бага л байсан болов даа гэж боддгийн. Заримдаа нэг жоохон одоо яг харамсах гэж хэцүү чинь зүгээр ер нь бас хүнд бол хамгийн гол чи ямыг чаддаг ч байсан чаддгүй ч байсан хүн өөртөө итгэлтэй л байх хэрэгтэй юм шиг байна. Одоо би энд ирээд ч юм уу тэрийг яг харж шít амьдрал дээр юм сайн хийж чадахгүй. Одоо нөө хоолны газар зөөгч болж байгаа хүмүүс ч юм уу те тэр чинь нөгөө гадаад Европ хүмүүс. Тэгсэн одоо шин хамгийн тод шин очроос харж байгаа болгоод энэ харууд байна. Мангар үүртэй ихэлтэй те. 20 хүний дунд орчоод эргэлдэл нь штэ юу ч чадахгүй гар заяа. Манай хичээл мчээл дээр чинь тийм гар байж тас байдаг байсан юм. Яг сайн биш. Тэгсэн мөрлөөсөө амар үүртэй ихэлтэй. Дунд нь ороод яг нэг гарал алаад байгаа юм шиг тийм ч юм. Ваа, орилж харлаа л зүгээр хүн болгонтой инээ гээл. Оо, зүгээр манах яага гараа өрөхгүй байнаа гээл тэнд чи зүгээр ганцаараа гараа өргөөл. Тэгэл яг үүндээ тэрний ярьж байгаа юм өөрөө мэдхгүй юм а ярьж байгааг нь бүх хүмүүс мэдчихэж байгаа. Аха. Тэрийг бол тэрэнд муу чадахгүй гэдгийг бүх хүн мэдчихэж байгаа. Аха. Тэгсэн мөртлөөсөө тэр хүмүүс тэрийг хүндэлж байгаа байхгүй. Тэр хүн өөртөө итгэж байгаа итгэлийг хүндэлж байгаа байхгүй. Хинч тэрийг буруутгахгүй байгаа хөөхгүй тэр үнийг. Аа чадахгүй гэж худлаа саксуураад максуураад гэж хинч тэхгүй. Манай хүн тэн чи өөрөө жинхэнэ гоёгаар явж чинхэ алч байгаа юм шиг энэ дунд нь ороод. Тэгсээр байгаа л амжилттай байж байгаа хөөх, байж чадчих байгаа хөөхгүй.
Тийм, тэгэхээр би тэгж боддгийг хүний ер нь өөрөө өөртөө итгэх итгэлэл хүний бас юмд хүрэлтийм байлээ. Тий. Тэгэхээр бас нэг хий хоосон ч гэсэн тэгж явж байгаа хүнийг ч гэсэн бас их буруутгах буруу юм шиг санагддаг юм. Хүн гоё өөртөө итгэлтэй л байх юм бол амжилтын үндэс юм шиг байна. Бас нэг том шалгуурч гэдэг юм уу юу гэдэг юм тий. Хүн болдог юм нь. Тий. Тий, одоо сая очроогийн хэлж байгаа мэлж байгаа бол саяны хэлж байгаас би яг бодож байгаа байхгүй юу? Яг энэ бидрийн зам бохгүй юу? Бид нэг өөртөө итгэл жоохон багтаа учраас би юу ч чадахгүйгээл ингээд бодоод идэг байхгүй юу? Би ч бас тэгж зөндөл боддог шүү дээ. Аа. Би нэрээ ста бүртлгүй бүр юу ч чадахгүй юм байна да гэд. Тэгээ ингээд бодохоор очроо чиний хамгийн амархан чаддаг юм их чаддаг хүмүүс л зөндөө байдаг гэж бодохгүй юу гэж. Аа. Яг л байж байгаа байхгүй юу? Одоо шин наа захын бид нар ингээд нөө нэг Ишкав одоо юм өксөрч шүү дээ. Ишкава Ишкагаас аваад. Тэгэхэд тэрнийхээ хаалгыг нь хийж чадахгүй зарж байгаа хүмүүс биш тийм зар биш дээ гэсэн. Бид нар өксөрч чадахгүй байгаа учраас энийг 30 евроор зарлаа гэдээ 80 евроны Ишкавыг. Хаалгыг нь өксөрч чадахгүй би тийм зар хараад бодож байгаа юм чинь. Тэгэхэд л би бас өөртөө гоё урам өгж байгаа шүү. Ой, төвөө чи бас солиорулсан юм аа. Тий. Юм зарах чи Ишкавыг бас солиорулд юм байна. Тий. Тий ч өгсөж чадахгүй тэгээд номыг хараад ойлгохгүй тэгээд номыг хараа суугаад идчих тий. Харин яг тийм сонир хүмүүс байдаг байхгүй юу? Тий. Яг тэгвэл тэр тэгэхэд тэр хүн бас өөр бидний чадахгүй нэрэгээд ингмээр юм бас байж болох хүн болгонд өөр гисэн чадвар байгаа. Чаддаг юмнууд. Тий. Хамгийн наацхан л хүнийг хамгийн гоё сонсч чаддаг хүн чинь л гоё гоох. Тэр чинь хүний мундаг чадвар. Хүн болгонд тийч чадахгүй шүү дээ. Тийм нэг цуг байж байгаа л яриад имэр хүн байдаг шүү дээ. Тэгсэн мөрлөөсөө нөгөө хүн юм ярихгүй. Тэгсэн мөрлөөсөө хүнийг амар гоё сонсдог. Тэ? Бүр сэтгэлээсээ гоё сонсч чаддаг тэ. Тэгээ яг ингээд харахаар энэ намайг сонсоогүй ч юм уу гэмээр тийм шиг бас бодогдоод идэг. Тэгсэн мөрлөөсөө ингээд нэг амар гоё таа ингээд царам барин их гоё. Тэгээ өөрөө бол мэддэг юм уу минь ярьсан ч гэсэн тий. Би ч одоо нэг жоохон чаддаг юм уу ингээд мань тэрийг тэгээд мэгээд аа ингээд хаахж байгаа тий. Ганцаараа юу би ч бүр онгорно үстэй. Оо энэ ийм гарс яг яад хүм байна гэж фуа хүсэн тэр чинь ганцаар ягаад юм юу вэ тийм маань тийм томрон өстэй оо чи минь өгшөө наа цаа мэ тэг би тэг сүулт нь тэр бодно ш нь яг яс юм дээр тэр чи яг тэрний жинхэнэ мэрэгшлийн гар байж ивэл яана гэд тий ш тэр хүний нэг гоё юм тэр хүнийг тэг гоё сонсож чаддаг нь гоё ихгүй нэг харилцан ярьж байгаа хүндээ мангар урамтай тий Тэр чинь бас хүний гоё чадвар л болчихж шээ наа зах юм. Тэ. Тэ. Тэмшээ. Тэгэд хүн бас баяр гоё авч чаддаг хүн ч бас байл шээ өгшөө. Ингээд нөгөө нэг ширхэг мөрхөг жижигхэн үлдээхгүйгээр бүгдийг гоё нэм баавчдаг хүмүүс байна шээ. Тэ. Тэгэхээр бас ингээд цахлаа авцаа авцаа гэсэн хэлээс энэ нь 3 энд нь 4 гэдэг хүмүүс бас байна. Ноо бүгд авч чаддаг ч юм уу. Тэгэхээр хүн өөрөө өөрийгөө голж хэрэггүй юм шиг бийж болсон. Тэ. Чи чаддаг ч бас нэг юм байдэн шөө. Чи юм чадахгүй бол тэр муу юм а хүн хэзээ ч хэлэх хэрэггүй гэж байгаа. Би тэрийг уншижсэн. Яагаад гэвэл сул талаа хэзээ ч хүн хэлж явах хэрэггүй. Тэнгүүд нөгөө хүн чинь тэрэн дээр чинь давуу тал гарч ирдэг учраас тийм. Тий. Тэр бас ер нь нэг талаараа үнэн байж магадгүй юм шиг байгаа. Яг үүндээ чи өөрөө л муу юмыг өөрөө зарлахгүй бол хин ч чамайг мэдэхгүй л байхгүй да. Тий. Тий. Тийм юм бас би бодсон шүү. Нэг юм сонсчоод би тэрийг 2-3 ч юмнаас сонссон. Нэг юмнаас уншсан бас санагдаад байна шүү. Тий. За за. Ингээд дуусгах уу те өнөөдрийнхөө подкаст те. За тэгээд чи өөрөө хардтад оч яа. А би нэрээ хэлээгүй. Нэр тэрийг маш. Тийм мартцсан явчих. За би миний 20 нас яг энэ сургуулаа төгсчихсэн нас. Тий тэгээд а Ата ёстой нөгөө төвшөөгийн хэлдгээр ёстой нөгөө дэврүү ангроовч амар ч ангроо байгаагүй зүгээр л өстой юм болгоныг чаддаг би өстой юм болгоныг мэднэ гэсэн нэг тийм чэжээ дилцэн тийм үед дээр л очих байх л та төвшөө дээр тэгээ яг тэрийгэ чи жоохон дараараа а тэгээ бушуухан одоо иш тишээ явж те
одоо юм юм та танилцдаггүй бол хорвоо дээр ганцаархнаа ганцхан дэлхийд дээр Монгол гэдэг улс байхгүй, өөр зөндөө улс байгаа, өөр зөндөө мундаг залуучууд байгаа гэдэг имийг л одоо тэгж хэлнэ тий. Бас нэг тийм юм байдэн штэ, манай бас нэг хортонгууд байдэн штэ, би бас нэг тийм хортой тарж ийсэн. Бүхэл юмыг мэддэг, бүхэл юмыг чаддаг, бүх юм тэрэн таалагддггүй. Тэгээ яг тэнчэнээс би бас нэг өөрийгөө олж харж ирсэн баг. Би бас нэг 20 настай байдаг ийм л амтам байсан баг та. Тэгээ хүний нүдэнд ингэж харагдж ирсэн баг та гэл. Тэгэхээр одоо яг тийм байгаа хортонгууд шидэм юм уу? Тийм байх юм бол бас тэрийг бодороо, бид нар бас нэг зөндөө мундаг, чамаас мундаг. Би тэр нэг үгийг сонсоод би өст амар ойлгож авсан шүү дээ. Чамаа хүрээлж байгаа одоо усуудын чи болвол дундчнаа гэж хэлсэн. Чи болвол илүүч биш, чи тэр усуудын дундч биш, доотго чи бол тэр усуудынхаа дундчин. Тий, тэр яг үнэн үг юм билээ. Тэгээд ингээл бодоод тахад тий. Чигээд аль аль талаас ингээ өөрийн чи ингээд нэг тий ингээл нэг цааш нөхшөө ингээл шат тахиулах ч гэдэм юм уу. Тэг сэтэл өгсөн юу юм болов гэж харсан шүү дээ. Чи бол хинээс ч илүү биш, нэг өөрийн нэг дарсан үг бас мөн байгаад байгаа байхгүй тий. Тий. Чи бол хүрээлж байгаа усуудынхаа яг алтан дунд чинь аа гэж. За залуу минь хичээгэрэл гэж байгаа юм байна та тийм үү? За за ингээд дуусгах уу? Тэ? За тэгээд. Тэгээ өнөөдөр бас ярилцахад үнэхээр сайхан байлаа, тэ? Тэгээ дараагийнхаа подкастаар уулзъя. Тэгээ магадгүй нэг удаа бас нэг шууд хиймээ эдэргээ яриад байгаа шүү дээ, тэ? Тэр яг очроо амар зоригтой үедээ хэлсэн үү, яг үнэн сэтгэлээсээ хэлсэн үү? Баа уу хийчих яах вэ, тэ? Яасан яах вэ, тэ? Тэгээ юу хийгээл тэ, хамгийн гол нь тэгээд Монголын цагаар гэдэг чинь тэгэл тий. Хамгийн гол нь бас нэг цаг хугацаа бас нэг тааруулна гэдэг айд хэцүү юм тий. Аа. Тэгээд манай энд бол гайгүй. Монгол төглөө болж байгаа энд яг зүгээр өдр мөдр орой морой болж эхэлж байгаа. Тэгээд бол. Аа. А Монголын шөнөөр бол энд бол өглөө. Ер нь бол гайгүй. Гайгүй. Яг бай таарах. Тий. Тэр болцоотой цагийг харж байгаа нэрээ нэг удаа бас нэг лайв хийгээд хүмүүстэй ингээд шууд ярилцаа тий. Бас Монголоос холбогдсон орын гэсэн усууд бас байгаад байгаа л та. Тэгэхээр одоо яг энэ бид гурвын яг энэ уулздгийн цаг дээр болохоор чи өглөөний 4 цаг болж байгаа учраас аягүй хэцүү байх. Тэгэхээр Монголын гой цагийг тааруулж байгаа тэр улсуудад бас ингээд тэр цагаар бөөнүүлээ ярий гэж хэлээ л тий. Тэгээ гэж болно болно. За за. За ингээд дуусгах уу? За. За за баярлалаа. Сайхан амарцгаагаа. Бака. Бака чао.